Yeah man. Come brother. Move it, move it. Come. Такса үзүүлээд тавтай морил brother. Yeah. Hey, Mr. D. Hey, what's happening, man? Brother. Yeah. Welcome to What the Town. Yeah, Boldy Gang, yeah. Хаалгууд нээгээд орж та welcome. Welcome. Шидэн хүртүүдээ welcome. Ах цагаан хүнлээ тос золоо welcome. So backyard тулгатан зун эрхэм. Хашаагаар дөрвөн үнэр маршаараа. Яа. За, дараагийн аялалдаа бэлтэж байна. Одоо бол бид хоёр их хүйтэн газар очино. Тэгэхээр машин дулаалах хэрэгтэй болсон. Тэгээ салоны дуу даруулж байна. Дулаан хадгалах, дуу дарах гэлүү. А тоос шороохгүй, дулаан алдагдал байхгүй, дуу дарна. Чийтэй одоо ийм сервис хийлгэж байна даа. Тэгээд хэр дулаахан болохыг одоо хэдүүлээ яваад үзэх нь шүү дээ, тэ. Шав шалдан л болдог юм бэ. Машин дээр танилцж байна. Сая нэг хайрцаг олж авлаа. Алга гарч ирлээ. Өшөө юу болоо? Татлага гарч ирлээ. A few moments later. Данганц мэдрэмж сэтгэл ханамж Алуу, алуу ир хама. Анхар ээжүүд бидэд ялин данна. Хүрээд ир хамууд, хүрээд ир гарууд. Ганцыг анхин хамтараа. Welcome to What the Town, baby. What the Town, What the Party. За, ингээд бүтэн өдөржин манай ФЧ-г маань дуу чимээ тусгаарлаж, тэгээ салоны чимээ тусгаарлаж, дулаан алдагдлыг байхгүй болгож, салоны дуу чимээ даралт явагдлаа. Одоо оройн 9 өнгөрч байна те. Маш урт хугацааны ажил болдог юм байна. Гэхдээ үнэхээр олон юм би эндээс харлаа. Жишээ нь, нэгдүгээрт машин аймар гоё бүх юмыг авч цэвэрлүүллээ. Хоёрдугаарт энэ тэнд булан тохойтой танилцлаа. За, тэгээ зөвхөн салоныхоо дуу чимээ тэр наалт наалгахаас гадна манай энэ залуус маань одоо миний энэ бүсний энэ татлага ажиллахгүй байсан тэрийг маань засч өглөө. Нөгөө баруун дарахад хавриад исэн шүү дээ. Тэрийг маань янзлаад өглөө. Ухаж байгаад эндээ хайрцагтайг мэдэж авлаа тий. Маш олон зүйлийг янзлуулж, дээрэс нь машинтайгаа аягаа танилцаад, дээрэс нь машинаа бүр шалыг хуулж, таазыг хуулж, бүх юмыг цэв цэвэрхэн болгож угаалгалаа. Тэгээ ерөнхийдөө бол машиндаа 100% цэв цэвэрхэн машин шүү гэж бодож явах гоё байх гэж бодож байна. Одоо мэдрэмж нь бол тэгж бууж байна. За, тэгээд ингээд салоны дуу чимээ дарж өгсөн найзууддаа болон дүү нартаа баярлалаа. Манай энэ үйлчилгээг та бүхэн бас сонирхохыг хүсвэл Facebook дээр салоны дуу дарна гээд кириллээр пэйж байгаа. Өөрсдөө бол 15 оноос хойш энэ зүйлийг хийж байгаа маш туршлагатай залуус, тэгээд нүр бардан байдаг юм байна нөө. Өөр юм бэ. Тэгээд одоо явахдаа ямар байхыг туршъя, тийм үү? Хоёулаа нэвтрүүлгийн дундуураа зорьсон газараа очичоод энэ талаараа бас нэг ярья. Ер нь ямар болсныг. Тэ. За, ингээд баярлалаа гэж хэлье да. King Rata Bars. Илгэрэн амгалан төрлөөрөө түвшин амгалан саруу сайхан эрүүл бахтан. За, баярлалаа. Тэгээд чанар шалгаад ирье. Амжилт. A few inches later. Yo yo. Ah shit. Yo yo. Bombo Kai. Breda. I'm a ganja farmer. Ganja farmer. Oh yo ganja. Hey. Хөндий дуу сонсогдоно. Тэр үед нь өрмөө эргүүлэхгүй доошоо баахан бүлж өгөөд тооны горолтой бүтэнц өрөм гацгүй тооны нүдэхдээ ингээд нөгөө үеэрээ ингэж нүддэг гэнэ. Тэгсэн чинь би сая бичлэг үзсэн цайлуу. Цай урьж байгаа шиг. Түүний дээш. Үгүй, цай самарж байгаа юм шиг шаа. Йоо. Тэрийгээ бодсон чинь бүр иччихлээ. Энд манай хаягаар зөвлөгөөнүүд аягүй их өгсөн л байна л да. Жишээ нь би одоо чамд нэг юм уншиж өгье за юу. Энэ хэрэглэх заавар. Хүйтэн ус бага зэрэг хийгээд аарцаа нэмж хийгээд самарч болгоно гэж. Яа. Яа, за нэг тиймэрхүү л гоё зөвлөгөөнүүд байна да. Мөсөн цөмөрчүүл ер нь мөсөн цөмөрчүүл авралгүй л гэж шүү. Догийн мөсөн цөмрүүл алуулна гэж шүү. Ямаа. За, сайн байцгаана уу? Загасчны замнал Season 1 эпизод 17 бууз байна. Хаашаа явж байгаа вэ гэхээр Богигийнхоо захиалгаар 4-9 хүйтэнд завхны тосон цэгэлд хономоор байна гэсэн тэ чи аль намар тэгээд хэлээ. Тэрийг гүйцэлдүүлэхээр хөдөлж байна. Лүн сумын СИВ дотор одоо онгорхой юм СИВ л байна тэ орж ирж эхлэлээ хийж байна. Ойрд ер нь дандаа шөнө эхлэл хийдэг болсон юм шүү. Тэ. За тэгээ завхны тосон цэнгэл рүү зорж явна. Тэгэхээр тосон цэнгэлэн дээр ямар гол байдаг юм бол оо гэж судалсан. Бид эдийн дугаар 12 буюу Идрийн гол байдаг юм байна. Тэгээ Идрийн гол дээр очиж бас цоолоод сайхан цайрыг гэхгүй одоо бүр анхнаасаа шийдсэн. За тэгээ тийшээгээ завхныг зориод хөдөлж ин дөө. Ер нь бас л хугацаа их тавчуу яваа. Нэг л хоноо. Тэгэхээр маш чамбай загасчлах бодолтойгоор отог манагчтайгаа бас явж байгаа тий. Эсмэн жол, замын жол, эсмэн жолооч гэдэг тий. Эсмэн жолооч отог манагчтайгаа явж байгаа. Тэгээ ингээд яг гараа явж гин. За тэгээд Идрийн гол дээр нэг цайрсан. Одоо хоёр дахь яах нь өвөл нь ямар байх нь харъя та. Болохгүй нөгөө тоожиглсон тэр чинь чолоотын гол байлуу. Идрийн гол дээр бол ерөөсөө гоё газар олоогүй тий. Тухайн үед тэр бол их уул сумандаа ойрхон байсан тий. Яг сумынхаа хажууд байсан. Одоо бол илүү цаашаа явж тосон цэнгэл рүүгээ очино гэж бодож шít ер нь. За тэгээд тийм байна. Ингээд загасчны замнал эхэлж байна. Хамтран ажиллагч Nature Hike Mongolia, Nature Hike Mongolia дэлгүүр, UG Arena-гийн нэг давхарт байрлах аяллын дэлгүүрээр та бүхэн орж сонирхоорой. Мөн пэйж хуудасаар нь орж бараа бүтээгдэхүүн хямдралын мэдээллүүдийг аваарай гэж хүсмээр байна. Мэдээж Body Shop. Body Shop бол буузын загасны хэрэглээний арыг даадаг дэлгүүр байгаа. Ер нь загасчид Body Shop-ыг бүгд мэдж байгаа байх. Тэгээд ямар чанартай, ямар шуухан бүтээгдэхүүнүүд зардгийг нь ер нь бүгд мэдэх байх. Би бол одоо хаврыг ер нь тэсэн яд хүлээж байна. Одоо нөгөө нимфний уургаа л авах дутуу байгаа шүү дээ. Тэ fly fishing дээрээ бол Body Shop-т маань fly fishing-ийн өргөн сонголттой бараа байдаг гэж би хувьдаа боддог. Сансрын ийм мартын D1 давхарт байдаг шүү. За, Body Shop байлаа. Savor хуурай амтлагчны Монгол брэнд Savor 2006 оноос хойш үйл ажиллагаа нь өдий хүртэл үргэлжилж байгаа үйлдвэр байгаа. Ер нь бол хэрэглэгчдээ аль хэдийн байр сууриа олсон тийм бүтээгдэхүүн байгаа. Savor амтлагчдыг хэрэглээд үзээрэй гэж санал болгоё. Баярлалаа. Offroad Mongolia Facebook page хуудас RB тоног Яармагийн докторын дэргэдэх RB бидний зорьсон газар хүрэх хөлгийг маань тоноглодог. RB-гийн хамт олондоо баярлалаа. RB тоногийг та бүхэн сонирхоорой. Угаасаа ч алдартай дөө RB гэж те. Машин би хүртэл тэр нэг гурван үсгийг цээжилсэн байдаг үстэй. Off-road Mongolia гэд байж байгаа шүү. За баярлалаа. Delta Well гэр бүлийн шүдний эмнэлэг. Бууз муухай шүдээ бас янзлах сонирхолтой байгаа. Гэхдээ ер нь их завгүй байгаа даа. Намайг ер нь барьж авъя л гэд бодоод байгаа шиг байгаа юм. Манай Delta Well-ийнхэн би л жоохон амжихгүй хөдөө гадаа их тэнэт. Тэрнээс шүдээ янзлуулмаар л байна. Тэгээд ер нь бол гэр бүлийн шүдний эмнэлэг гэсэн тодтголтой гэхлээр манайхан ерөнхийдөө ойлгочихж байгаа байх тий. Гэр бүлээрээ очиж үйлчлүүлдэг. Угаасаа ч тийм юм билээ. Очоод ингээл нөхөртөө уулзахаар ч юм уу эсвэл шүдээ үзүүлэхээр тэр очингуут дандаа л ингээл хүүхдүүд бөөнөрөө бужигнасан гэр бүлүүд явж байдаг. Тэгээд та бүхнийг зориорой гэж хүсмээр байна. Дентавел гэр бүлийн шүдний эмнэлэг хаана байдаг вэ гэхлээр 25 дугаар эмийн сангийн уулзвараас хороол руугаа өгсөөд баруун талд нь GS25-ын хойно байгаа шүү. За баярлалаа. За тэгээд бид хоёрын нөгөө өрөмтэй reel бас нэлээ явсан шүү те. Facebook дээр тэр reel маань нэлээд сайн хандалт аваад бас тасалж авч өөр өөр хувиргаж reel үүд бас хандалт их сайн авсан. Тэгээд нэг компани бид хоёрыг өрөвдсөн гэхгүй. PSC гээд компани байгаа. Монголд хийхти брэнд оруулж ирж борлуулалт те нийлүүлдэг албан ёсны одоо юу гэдгийг дистрибьютор компани PSC компани маань бид хоёр дээр орж ирсэн. Юу вэ гэхээр мань хоёрт өрөм өгсөн. Гараараа өрөмдөөд хоёулаа чи их зовоод ирсэн шүү дээ. Энэ удаад бид хоёр өрөмтэй байгаа. Hilti брендийн мэргэжлийн тоног төхөөрөмж оруулж ирдэг PSC компанийнхаа хамт олонд баярлалаа. Энэ удаагийн дугаарт бид хоёр гараараа өрөмдөхгүй гэж байгаа шүү дээ. Hilti брэндтэй баярлалаа. За мөн чи ч их дулаан халуун хүнтэй. Би ч их бээрэг хүн шүү дээ. Тэгсэн чинь бас л надад халамж тавигч бас нэг компани орж ирсэн байгаа. Юу вэ гэхлээр Хаттын гоёл гээд дэлгүүр байгаа. Бүс бараа, дээл, Монгол одоо цамц дээл өмд Монгол хувцас үйлдвэрлэдэг бас бүх төрлийн бөөний бүс бараа гэдэг лөө. Тийм худалдаа эрхэлдэг дэлгүүр байгаа. Хаттын гоёл дэлгүүрийн хамт олон маань надаа хөвөнтэй биш ээ, хөвөнтэй биш. Надаа хурган дотортой дээл бэлэглэсэн. Даахгүй одоо бол би гол дээр дээлтэйгээ суухад бол явахгүй л гэж үзэх нь шүү дээ. Явахгүй, явахгүй, явахгүй. Жоохон байя. л тий. Би тэр дийлээ аваа явж байгаа. Тэгээд хятадын гоё л дэлгүүр маань болохоор шөнийн захын CU-тэй хаалгаар ороод шууд ороход л харагдана хятадын гоё л байж байгаа. Би очиж дийл авахаас гадна бас цагаан сар төгчийн те хүүхдүүдтэй гэр бүлдээ гоё нэг Монгол цамц мамц бөөнөрөө авсан. За тэгээд хятадын гоё л дэлгүүрийнхээ хамт олон баярлалаа. Мөн бас нэг баярлалаа хэлэх байгууллага байгаа. Энэ юу вэ гэхээр манай эгчийг маань дулаалж өгсөн. 2 3 төрлийн үйлчилгээ байх шиг байсан. Та нар миний постыг үзсэн бол ФЖ-г маань задлаад ингээ гоё цэвэрлээд дотор тааз шал бүх юм салгаж байгаа те. Аймар муухай тоосороо болцсон байсан. Бүгдийг сайхан угаад цэвэрлээд тэгээд доторлоод дулаан тусгаарлана, дуу тусгаарлана, битүүм сайжирна гэсэн ийм үйлчилгээнүүд орсон гэсэн үг юм байна. Сая бол 101 км явхад бол ерөөс сийхгүй байна. Ер нь бол уртын замд ямар ч машин хаалган талаараа жолооч руу сийгдэж төлрөө. Тийм юм бол байхгүй. Хойно ямар байна? Онцлог байсан. Зүгээр юм уу? Дараад идэвсэн чи. Өмнө чи дараад идэвс те. Тийм юм байхгүй нөө те. Янзын сайхан болгож өгсөн залуучууд маань байгаа. Та бүхэн description хэсэг дээр Facebook page-ийг тавьчихна та бүхэн сонирхвол бас линкээр нь дарж орж холбогдоорой. Манай залуучууд маань болохоор угаасаа ингээд орсон үйлчилгээ хийсэн бүх машиныхаа үйлчилгээний зургуудыг оруулаад явдаг юм билээ. Тэгээд чанарыг шалгах бол очиж уулзч болно, утсаар ярьж болно, эсвэл зүгээр зургийг нь хараад ерөнхий мэдээлэл ч бас авч болно шүү дээ. Тэгээд пэйжээр нь холбогдож та бүхэн үйлчлүүлээрэй гэж хүсмээр байна. Бид хоёр бол ер нь сэтгэл хангалуун. Одоо бүр уртын замд яаж шалгарах нь харъя те. За ингээд бүх хамтран ажиллагч байгууллагуудаа болон дэмжлэгээр орж ирсэн байгууллагуудаа бас маш их баярлалаа. За тэгээд бууз нь одоо ингээд ерөнхийдөө завхан гараа шидлээ. За тэгээд мэдээж үзэгч та бүхэнд болон donation илгээгч бүх хүмүүстээ like, share, subscribe дарж байгаа бүх хүмүүстээ орой үед бол үнэхээр идэвхжиж байгаа шүү. 30 мянга хүрэх гээд байгаа шүү. Манайхан сайн дараарай. Одоо нэг 200 дарчвал бараг 30 мянга боллоо. Тэгэхээр бүх хүмүүстээ баярлалаа. Үзэн сонирхолтой бүх хүмүүстээ маш их баярлж явдаг шүү гэж хэлмээр байна. Одоо би жолоогоо шилжүүлээд унтлаа. Өчигдөр бол би шөнөжингөө сууж эдитээ хийсэн. Намайг удаад байна гэдээ барьж итгэжсэн. Яа, нар өрчөд яа унтъя. Унтъя. Хоёулаа нэг өгөөгийн дугаар шиг юм болох нь тий. За ингээд нээлт хийснээ шууд хар хорин дээр очиод унтаад өгсөн. The next morning. 11:35 сая зүгээр өлсцөн явж байгаад ухаан жолоогүй зүгээр юм ярихад бүгдийг идсэн биш тоолоо. Цайгаал үлдээлээ. За тосон дээр ирсэн. Тосон цэнгэл дээр ирсэн. Эдрийн гол дээрээ загасчлахаар ирсэн байгаа. Тэгээд газар асуух гал ганц нэг хүмүүстэй холбогдоод байж гин те. Гайгүй ганц нэг газар заалгах бол шууд очиод хотоллоо. Одоо ингээд хэдүүлээ хоол идсэн юм чинь дэлгүүр орж хоол хүнснийхээ юмыг базаагаад тэр шууд хөдлөхөд бэлэн. Локейшн л олчих юм бол бэлэн. Хамгийн гол нь нөгөө нэг сумын төв дээр мах олддоггүй юм байна. Бүгдээрээ л өөрсдөө малтай махан цаанаас ирдэг болохоор ерөөсөө мах зарахгүй л байх л та. Тий яаж бодсон. Жаргалант гуанзанд хоол идсэн. Жаргалант гуанзныхаа эгчээс гуйвал сууж байна. Жоохон мах өгөөч авчия гэт тэ. За тийм байна. Одоо тэгээд газар олчвол ер нь тэгээд бэлэн дээ. Сайн байна уу та? За баярлалаа. Сумын төвд мах зардаггүй ч гэсэн мах олдог л байхгүй юу? Гуанзнаас нь авчиж байгаа юм чи. Ямар ч байсан махаа олчлоо. Одоо гэлс хүнсээ базаагаад явъя тэ. Худалдааны гудамжинд байна шүү дээ, тийм үү? Хэдүүлээ. Гоё юм. Өргөө хоёр игнэм юутай бас тий. Манай 3 4 дээр хорооллоо өс тий. За шөнө гарсан юу юучгүй гарсан. Би хөтөм яаж юм тосон цэнгэл гэж бодохоос сүрдээд daarаад байгаа юм болов уу? За хоолныхоо юмыг л базаая. Нэг л хоноо махаа авцсан. Харин салфетка харж байна. Хаана вэ? Гялзыг нэг ах гоё газар зааж өгөхөр болсон. Дагуулж явах гээд тэгээд одоо явъя гэсэн би тэд гялс бэлэн болоод явах хэрэгтэй. Аа чонын элэгний шүүс наа чинь өтрүүлсэн шүүс биш тий. Улиастай гэдэг дарс байна. Хошмодын самартай дарс юм байна тий. Отонгор тэгэр гэдэг архи байна. Энэ чонын шүүс юм байна. Юу биш үү? Үгүй энэ чинь жимс шүү дээ. Өтгөрүүлсэн шүүс шүү дээ. Найруулдаг. Зам залгаж байгаа ах урд явж байна. Зэрлэг налимтай газрууд байгаа л гэж шиг болсон та сая тий. Налим ач барихан дээ. Цайны газраа л хэлж өгөх гэж байгаа бололтой биш ээ. Зүгээр станц нь тэнд байна. Шинэ станц. 50 мегаватт. 30 мегаватт гэлөө. Яг тэ ойр орчмынх нь цас нь жоохон харалцал байна. Тийм ээ нөө. Чи яаж мэдээд байгаа? Худлаа бит яриад. Таагаад байгаа юм уу? Тэгж харагдчих. Яаж цав цагаан юм дотор яаж харалцсан байгааг нь хараад байгаа юм. Шал худлаа яриа. Жоохон сааралтан үстэй. Хаан саарлаа Биш ээ, цахилгаан станцын ойр орчим. Аа тийм шүү дээ. Аа. Ямар муухай ярьж. Хаттын гоёлынхоо дээлийг өвлөсөн. Газраа олох гээд нимгэн яас чи хөлдөж өглөө. Куртгээ бүр далд хийцэн байсан чи. Шинэ дээл болохоор сэгсэрдэг гэнэ. Цасан дээр сонсч ирсэн биз дээ. Цоо шинэхэн цасан дээр цоо шинэ дээлээ ялаж гөөтгий те. Шинэ дээлний өвс. Цасан дээр гүйчихээд янзын байдаг гэсэн те. Ер нь тэгээ хадгалцдаг штэ ингээд торгон дээлийг чинь. Тэгэл гаргаж ирж өмсөх болохоор шинэ цасан дээр очиод гүйчихдэг гэсэн. Тэгэнгүүт нөгөө жилийнхээ хоос моосыг сайхан гүйвэл тэгэл сайхан өмсчдөг юм байна. Яа даарч 6 өнгөрөөл ер нь эвгүүдээ л гэж байна те. Тачигны шүдээ л гэж шүү. Одоо би даарна гэж гонж үсттэй. Аа? Ээ дулаан харагдаж байна уу бэ? Дулаан харагдаж байна. Урд хор маань унаг даага. Хойд хор маань хонь хурагдах болтугай. Эзэн нь мөнх, эд нь хэврэг байх болтугай гэж. Аа баярлалаа. За ингээ хаттын гоёл дэлгүүрийнхээ брендийн хамт олонд баярлалаа. Торог бүс бараа Монгол дээл хувцсны дэлгүүр байгаа. Хаяг нь Сандэ Плазагийн Свитэ хаалгаар ороод байгаа. Хаттын гоёл гээд. Та яд одоо цагаан сар ч болж байна. Тэ? Цамц Монгол цамц тэр зөндөө гоё гоё. Тэгээ бас гоё хямдхан юм лээ. Чанартай бөгөөд хямдхан. Тэгээ би хүүхдүүддээ тэр бахан цамц авсан. Сонирхоод үзээрэй. А духан дээр нь. За доорт. Доорт. Бүгд нэг гэр бүл хамт амьдрах сайхан Family-ation. Бүгд юм аяа. Family-ation. За, майхан саваа барьчлаа. Та хэд харсан байх түрүү энд хоёр нух ухах гэж эн чинь метр гаруй үлдсэн байна те. Тэгээ яг хаа доошоогоо гүн нь бол дахиад метр байх ч үгүй устай. Тэгээ бид хэд мөсөн дээрээ буудалчлаа. Хоёр нүх угаал ядарсан мэдээж. <laughs> Тэгэхээр одоо яах гэж байгаа вэ гэхээр энэ дугаарт спонсороор орж байгаа Хилти. Аа, одоо гарын булчин шаардлагагүй болсон. Одоо энийг задалж үзье. Энийг цэнэглээгүй цоо шинээр байгаа. Тэгэхээр одоо задлаад хаялаа цэнэглэжээ. Тэр хооронд Энийг яадаг гэлээ? Юу? Ямар үүрэгтэй энийг авчирч байгаа? Одоо хаялаа нөгөө гараараа өрөмдөхөө болиод дриллээр өрөмдөн шүү дээ. Тэр дрил чинь энд яваа. Гэхдээ яг загасны сориултын бол биш. Биш, энэ мэргэжлийн 100% цэвэр мэргэжлийн одоо дрил. За ингээд ийм байт юм байна шинээрээ. За ном момтойгоо ээ. SF 422, SF 4H22 гинэ. 422 гэдэг загвар юм ийм жижигхэн ямар дрил гэж юу? Мэдэхгүй одоо тэгэл үзье л та. Наа чи бараг нөгөө ийм шкафны шүрүүп тогтоогч. Шкафны шүрүүп тогтоогч юм шиг. Тэгэл үл гайгүй байхаа. Одоо тэгэл болоо л гээд өгсөн шүү дээ. Ер нь тэгэл мэдж байгаа мэргэжлийн байгууллага мэдж байгаа бол буузын хүчийг энэ бол гаргачихнаа л гэж байгаа юм л дээ. За тэгэхээр ийм юм байна. Тэгээд шинэ учраас энэ үйлдвэрийн цэнэгтэй буюу одоо ийм жоохон цэнэгтэй байгаад тэгээ энийг нь цэнэглэх ёстой байдаг л гээд утас чинь тийм байдаг шүү дээ. Тэгээ энэ сет хайрцан дотор ингээд юу юм бэ? Хоёр батарейтай. Тэгээд. Гар дрилтэйгээ. Энэ ингээд хоёр батарей. Тэгээ энэ цэнэглэгчтэйгээ. Тэгэхээр энийг хаялаа цэнэглээд гэрээ 100 мухаа галлахаас өмнө жоохон цэнэглээд орчих. Одоо бол тэгэл 100 галлаад төхнөөл шууд нар буухаас өмнө гялс нөхөж цоолно шүү дээ. Тэгэхээр энэ маань цэнэгтэй байх хэрэгтэй. Тэгэхээр энийг гялс цэнэглэтгэе. Зэ. За, энэ маань яаж хийдэ? Энэ шүд рүү ингээл гурван шүд нь орчих юм шүү дээ. Хой хой хой. Аа. Хой хой. Юу вэ? Юу вэ? Яаж байгаа нэг л буруу хийсэн шүү. Гэхдээ сая нүхээр оруулах нь бол зөв. Аа, зөв л шүү дээ. Эндээс ингэж л орно шүү дээ. Аа. Аа, би энд нэг ийм Аа, шууд тэнэглээд эхэлж байна. Тийм үү үстэй? Дуугарч ийн үгүй юу? Дуугарч байна. Одоо миний юу? Аа, гүйгээд эхэлж байгаа үстэй. Тийм биш. Жилийн гар удас бараг 10 мар. 10. За, үсрээд л 20-той. Хурдан цэнэглэгч 20-той байдаг шүү дээ. Тэгсэн чинь 80. Мангар хурдан цэнэглэдэг гэсэн. Аа, надад хэлсэн нэрээ 40 минутын дотор 30-аас 40 минутанд бүтэн цэнэгээ яана. Бүтэн цэнэгээ авчдаг гэсэн. Тэгээ энэ маань бас энэ гоё цэнэглэн шүрүүтэнгүүд гэрэл шүү дээ. Ингээд салчтай байна. Эр хүнд байгаль эдтэй тий. Уг нь бол Бүхэл юмд загсаа барьчин байдаг л да. Гэхдээ манайх арай шкафа барьчин гин хамгийн муу. За, ийм гоё юмар өнөөдөр хэдүүлээ. Дрилээр өнөөдөр ямар ч асуудалгүй нүхээ гаргана. Одоо юу доороо л яана шүү ингээд. Тий, одоо хаялаа чи мөсөн дээрээ байгаа юм чинь шууд доороо цоолно. Гэхдээ нөгөө гадуур цоолж жирлээ зүйдээ хаялаа бэлдэн шүү дээ. За, ямар ч байсан спонсороор орж ирж байгаа Hilti брэнд PSC компанидаа маш их баярлалаа. Тэгээд энэ удаагийн дугаарт хэдүүлээ нүхийг яаж цоолж болдгийг ядралгүйгээр цоолж болдгийг үзцгээе те. За, тэгээд баярлалаа Hilti. A few minutes later. Байгаль хангаагаа гаргадаад эзэний дээжээ өргөж лосын хаанаас гуйлга гуяа. Ивээж хайрлаа, загастай хариулж хайрлаа. Өмнөх дугаар дээр цайрсан шүү, тэ. Тэгэхээр одоо цайрмааргүй байна. Одоо цайрахгүй байгаа. Түрүүн камерт харагдсан гэсэн үү? Та юу яаж болохгүй юу? Юу? Малгайгаа нэг гоё тавьж болохгүй юу? Яац юм? Та яг нөгөө Mad Fat-ийн За, чи өөрийнхөө харалтаа шар малгайтай чи яг ингээд гурав дардаа. <laughs> Чи гурав дарцгаа. Үгүй үгүй. Үгүй чихээ дарахлаар ингээд халуудаад байлээ. За, цоолох уу? Гүнзгий байсан те. Ингэж бүр сунсан те. За, одоо энгийн заяа. Түрүүн бол гараараа үзэхэд бол гүнзгийг ухахад бас би бол хоёр нүх ухаж чадахгүй л ядраад. юм бэлээ. Энэ чинь ингэхлээр чинь яах вүлээ? За, би чи толгой гацсан. Жоон гацсан шүү. Аа, энийг тэр чигээр нь авчих юм чинь үү? Тий. Аа. Тэгсэн чинь хүрэхгүй байгаа байхгүй. Энэ болохоор Дорнодоос манай найз явуулсан. Нөө өрөмдөө зовоод исэн чинь. Одоо энэ дээр нь дрилийнхээ хаш дрилээ хийж. Аа, тийм байна. Тэгээ энэ чинь ингээ эргэж байгаа үстэй. Аа, тийм байна. Тэгээ ингээд бүрр гэд дрилдэх юм шиг байгаа. Тэгэхээр нэг юм дээр гацчлаа. Энэ нь ийшээ орохлоор манай энэ мөс маань энэс урт байгаа ш. Яаж цоолох вэ? Гэхдээ эхнээд ямар ч байсан цоолдог Үзье. Тэ. Цоолж болох нь уу болохгүй юу гэдгийг тэ. Гэхдээ энэ нэг асуудал үүсэх шинжтэй болоо явцсан шүү. Одоо ингээ хийчин заяа. Ингээд уг нь угсраа болоо. Тэгсэн чинь манай мөсний маань гүн метрээс тавцсан баг шүү дээ. А болохгүй нь үлдсэний гараараа цоолч л доо. Ихэнх нь энэнгөөрээ цоолоо тийм үстэй. За, одоо ингэн заяа. Ой, ай, ай. Али. Аа, за, за, за. Аа, за. За, хаан цоолно лээ. За, энэ буруу эргэж байна. Эргэлт нь буруу байна. Хар та. Одоо энэ талд нь Одоо энэ ингээд дарчих. Одоо зөв. Тэгээ хаялаа майханд хаан цоолох уу? Энэ цоолчих тий. За, за. Энэ цоолчих заяа. За, үзэхэндээ. Гар дрил штэ. Тий. Шүрүүп өрөмддөг. Тий. За. Яг уу. Явлаа. Ай, ай. Өө, энэ хурд Ийм хүчтэй байдаг юм уу? Энэ мэдэхгүй, энэ бүр ингээд 1 2 гээд хурдтай гэсэн надад тайлбарласан. Би заалгасан. Энэ бол бүр хурд юм чи гар авчин нөх тийм үү? Удаанаар өрөмдөх нь зөв байх тийм үү? За. Аа. Хөөе, загас барих амартай амартай. Аа. Гар дрилээр ингэсэн юм уу? Үнэн амархан байна. Аймар гоё юм. За одоо харин нэг асуудал нөгөө асуудал чинь хүрхээ больсон. Уртасгагч байхгүй. Юу лээ хонхон дуугарахаар дамран таг гэдэг шиг. Тэгээ тэнд байгаа уртасгагч нь болохоор гар дэрэлний уртасгагч. За яг хаа ихэнх нь ингэж байгаа юм чинь одоо үлдсэн жоохныгоо бол гараараа хусч. Ваа ерөөсөө ядрах мадрах гэдэг юм байхгүй минь хөөе. 5 секундын дотор л авч ийн хөөе. Йоо хоёул анхнаасаа ингэж явах байсан биш. Тэгээгүй бол тэр reel гарахгүй байх юм. Уртасгагч нь эсвэл ийм оролттой байвал болох байхгүй юу? Одоо яг ингэж ордог суурьтай. Манай яндан угсрахтай нөгөө нэг доод тал нь нарийнхан дээд тал нь өргөн байдаг шүү. Тэрэн шиг энэ рүү ордог мөртлөө дээд тал нь ийм толгойтой байх юм бол энэ дриллэрээр бүгдийг цоол. Ямар ч ядрах юм алга. Одоо үлдсээр гараараа гэсэн үг. Одоо ингээ харъя. Сая энэ хавьд орсон шүү дээ. Ингээд за 3 дахь нөх заяа. Доошо тулахгүй, өрөм тулахгүй. 1 2 3 дахь нөх. Би метр 70 гэхлээр метр 20 морь бол байна те. Бүсэнийхэн зузаан шүү дээ. За. Нүхээ гаргачлаа. Одоо хаялаа камер дээр шүү дээ. Бараг л амьсгаач. Арай бага байна те. Өгийн дээр заваа суусан гэд. Өгийн дээр майхан дээр заваа суусан гэж загнуулсан. Тэгээ тэр нэрээ бас зөв зөвлөгөө юм шиг сонссон. Уг нь бол нөө хүнсний бүтээгдэхүүн болохоор тоогүй байхгүй би тухайн үед те. Гэтэ яг камер дээр бол муухай л харагдсан байл те. Тэгэхээр одоо бид хоёр бол айгуу гоё цэвэрхэн суuna. Сая боогийгоор энд ингээ шал угаалгалаа шал. За одоо нөгөө залхуураад байсан боги одоо өөрөө үзнэ гинэ. За яаж вэ? За. Зөөлөн базалта. Зөөлөн жигд баз. Тэр өөрийгөө гусна гэдэг чинь. Өө. Зөөлөн тэгээд аль май. Май. Байж. За зөөлөн атга. Кнопо зөөлөн атгаа жигд атга. Базаа тэр чигээрээ дар. Даралт өг. Даралт өг аа. За дараач. Базаач. Явахгүй юм уу? Аль үстэй. Яга ицээ. Энийг юм хүний өрөмний эрийг дандаа нэг ингэж пагталтیں۔ Харж байна уу? Shit. Мөн хардаа хар ажиллаж хийж үзээгүй байгаа байхгүй. Байд байдлын аль нь бүтлгүүн нөлээ. Мэдэхгүй айлыг бүтлгүүн л боог. Чамд нэр орж очсон шүү дээ. Бууз боорцог хоёр. Энэ чинь ямар амар юм бэ те? Амар уустай. А энэ талаараа ингэж тулвал зүгээр юм байна. Одоо энэ чинь ингэж цохих гээд байгаа шүү дээ. Тэнгууд гуяараа ингэж тулж байгаад тийм бол дээрээс нь дарж хүчлэх шаардлагагүй юм байна. Яагаад гэхээр юу юм бэ? А нөө нэг зөв эргэлттэйгээр ухаж байгаа учраас өрөм маань өөрөө явчих чинь. Гоё юм байна. Чийлж чадахгүй байна. Тэгээ нэг энэ араа гэрийн нөгөө нэг юмд хэрэгэлчин загсан дааж хэрэгэлчин. Тийм ёстой гоё юм аа. Шунал хөдөлчихлөө. За энд нэг нөхөр газраар юм идээ яваад байна. Нэлээн том нөхөр байх шиг байна шүү. Та гоё тоглуулаарай. Хоёр алхмын зайд байна. Загас энд байна. Өгөөш энд байна. Газраар юм идэж явдаг ямар амьтан байдаг юм бэ? Налим. Ойрч шүү хаа. Нэлээн томхон ид байна шүү. Аа ямар амар урт вэ? Үгүй миний камер. Үү 2 3 ч байна. Таныг нэг хүн хараад л байна. Нэг хүн үү? <laughs> Гайхлаас танаас харж байгаа. А хүндрүүлэгч энд хийх юм байна л та. Тэгээл шууд эндээс нь өлгөөл хүндрүүлэгч нь доош аваал явна. Мэдэхгүй өчигдөр бид хэдүүлээ нөгөө нэг яарад шөнө хэдүүлээ чи 12 гэж гарсан штэ. Тэгээ нөгөө загасны дэлгүүрийг бүгд хаачихсан. Би нөгөө эдит хийсээр байгаад амар ойртцсон. Тэгээд андуудын төмөр замын дээд сургууль билүү. Тэрний хажуу талын таймын загасны дэлгүүрээс залуутай холбогдоод би ингээд хөдөө явах жамаа ингээд орой гарах нэ гэсэн чинь гэр нь ашгүй ойрхон байж таарад тэгээд залгачихоо тэгээд гараад очие гэсэн аахгүй. Тэгээд тэндээс гасцсан бүх жирлээснийхаа хоногуудыг авах гэж очив. Энэ тэгсэн чинь амар тороос. Хардаа энэ төмөр тороос. Тэгсэн чинь хэдэн дэгэт юм 1 2 3 4 5 5 дэгээтэй. Ийм тороос байна лээ. Тэгээд энийг нь авсан. Тэгээд таймын дэлгүүрийнхэн маань би ч яг нөгөө худалдаж авах гэсэн чинь санаа зовмоор бэлэглээд <laughs> бүгдийг бэлэглэсэн. Тэгээ одоо энэ уутан дотор баахан юм харж байна уу? Йоо чи жирлээсний сат уураг баахан опариш Номины шар уут гэдэг юм. Тий одоо баахан юм өгсөн. Энэ их гоё бас юм өгсөн тий. Ингээд жавжнаас ингээд гатгаад гараад. Одоо энэ дээрээ. Тэгээд таймын дэлгүүрийнхаа найздаа баярлалаа. Одоо тэгээд жирлээс угсрах чинь энэ налимууд байна тий. Гялс угсрах, гялс угсрах. Одоо хүндрүүлэгч хоёулаа хэрэгтэй заяа. Хүндрүүлэгч чинь хаана нийт юм бол? Доор нь хийгээд хүндрүүлэгч нь доошлоод газар тулангуут нь орхих юм байна зөв. Тэгээ юу болгон дээр нь үзүүр болгон дээр нь юу хийх юм өгөөш хийх юм уу? Өгөөш тийм. Тийм зорилготой 5 5 шиг. Тэгж үзэх үү. Гэтэ дандаа жижигнүүдийг хийгээд үзье тий. Тэгэхээр доор нь хүндрүүлэгч хийчих тий. Зөв. Юу гэж бодож байна? Тий, хамгийн доор нь уу? Тий. Хүндрүүлэгч нь болохоор ийм хүндрүүлэгч байгаа. Өө энэ чинь аваад бариад байна. Налимыг 6-аас хойш 9-ийн хооронд амар идэвхтэй байдаг. Тэгээд нүддэг юм биш үү? Яас ирж гин үү? Үгүй ээ. Би камер дээр харж байна. Амар олол байна уу? Нэг ойртсон байна. Тийм үү? Яг шид цоо шидэж байна. Тийм үү? Авчаасаа тий? Бараг авах гээд байгаа юм шүү. За, аймар зугтаалгах уу? Нуруун дээгүүрээ дагуулаа явна. Би зугтаалгаж үзэх үү? Жоох хөдөлгөөд та. Тоож гэнэ үү? Одоо над руу ирж байна. За, тэгвэл чи барьчих. Энэ ямар загас юм бол? Урт нарийнхан мэн үү? Үгүй юу? Манай хүмүүс хэлэх байх тий. Би жирлийзүүдээ угсарч одоо яг идэвхтэй цаг нь эхлэх гээд байна. Тэгэл жирлийзүүдээ угсарч тэнд нөгөө өдрийн ах нарын ухсан нүхнүүдийг цэвэрлж байгаа тавьчих тий. 60-аа хийгээ тавиад хаялаа цаг тутам шалгаал явчих. Арайч тэгээд бидэнд 6 жирлийз 2 дэгээ байна. Барихгүй байл онигоо үсттэй. Арай затгалан л байгаа юм байлгүй. Гэтэ байгаа бол бас учир. Яасан дахиад өрөөд үү? Би камер дээр харагдав. Аа, чиний камеранд ойртсон юм уу? Тэгвэл чиний үгээс рүү ойртсон гэсэн үг шүү дээ. Тийм үү? Камер дээр ойртно гэдэг чи. Тийм. Чи тоглуулаач. Хоёрын дунд байна. Тийм үү? Чи тоглуулад бариад аваач. Яа, чи өстө тэндээс аймар хоргоо өсөн хөргөсөн мэдээлэл өгөөд байх юм даа. Хараад байна. За, зугтчихлаа. Харин тий арай хүчтэй явахтаар зугтаад байх шиг байгаа юм аа. Би бас тэгж бодсон. За, чи ирэнгүүт нь хэлээрэй заяа. Ойртож байна. Тийм. Одоо нэг төө эртээ давхаа ирлээ. Яг би энэ гяс. Би ойр. Жоо хөдөлгөөд өгөөч тий. Би завгүй шүү дээ. Аа яа. Мангар том уу? Ер нь айгүй олон камер дээр айгүй тод харагдав. Олон байна уу? Аймар олон байна. Яа. Гяс жирлийзүүдэд тавья. Гэхдээ аймар олон байна. Аймар олон. Тэр нь тоог нь хэд? Сая л 3 5 6 явсан. Пүү тийм үү? Том уу? Том шүү. Яа. Би бол бушуухан жирлийзээ тавиад наад хэдээс чинь нэг нэгээр нь зулгаахаа л бодож шүү. Тоглуулад болохгүй бол жирлийзээр барина гэсэн бодолтой л. Одоо надад дахиад 1 2 3 4 жирлийз угсрах дутуу байна. Хаялаа гэхдээ энэ тавууланд нь өгөөш хийн гэдэг чинь аймар жоохон тэнэг үү? Угаасаа таван дэгээтэй л шүү дээ. <laughs> Зүгээр өнжөөд нэг гурвыг хийж болно те. Нөө итэхгүй сарн юм болов уу? Аа яараа. Бас камер дээр харуулах гэж шүү. Бас ирж гин үү? Тийм яараа. Над руу юу? Над руу юу? Үгүй юу? Чам руу юу? Камер дээр. Ямар сонин юм бэ? Тэ яваад өгсөн үү? Үгүй байна байна. Хашир үзэж байгаа юм байлгүй дээ. Хоёр таныг хоёр тойроод ирж. Яа тариах юм бэ? Яаж идэв би? За тэгвэл ерөөсө тоглуулахгүй байвал идэх юм шүү дээ. Зүгээр хаячих. Бид энд өөрийнхөө юм өөрийнхөө юмыг л хийгээ сууч. За хаялаа гол нь жирлийзээ одоо энэ 5 цаг болчихсон. Наад чи яг л өлсөж эхэлдэг цаг нь л юм байна л та тийм үү? 6 мургаа дөхөөл бүр яг жинхэнэ мангас болох юм шүү. Сонирхож байна уу? Аймар сонирхож байна. Гэнэт юу болж юу гэдөө? Энэ тэнэг мэлээ элэг чинь гэнэт ухаан орсон юм баг та. Бүр тойроод эргэж шүү. За гаж гараа. Аймар харж байна. За тэгвэл жоохон анхаараад бай 5 минут. Тэгөө. Тэгээ за. Юунаас өргөж чинь? Яад гэсэн үү? За тэгвэл орчих шít. Гуйх юм уу? Яа, орой болсон чи хүйтэн болж. А би юм өмсөж ирье. Одоо та харин гонжиж зөндөө байгаа налиунуудыг л жирлийзээр л барина гэж л үзнэ үстэй. Өө а хөлдүү байхлаар ядраад идэм байх. Тэсгээх ёстой гэдэг чинь ийм учиртай юм байна шүү боги. Гадаа ямар огцом хүүтрдэг юм бэ? Өдөр аймар гоё өст. Би дулаан харагдаж байна. Аймар. Дулаахан ч байна угаасаа. Доошоо хүрж байгаа гэдгээ яаж мэдэж чинь? Ингээд гिчин штэ нөгөө затвор чинь. Ингээд шилпэж штэ. Тэнгуут нь дээшээ хоёр эргүүлэл орчихлоо. Тэгэхээр ёроолынх нь газараа байж ич бас болно шүү дээ. Яг бол эн чинь дээшээгээ олон загастай юм чи. Тэ? Гараа хайруулсан юм шүү дээ би чи. <laughs> Гараа хөлдөөцөн юм шүү дээ. Яана. Загас чи тэгээд идэгээс байхгүй юу? Өвлийн загаслалт гоё штэ гэснээр юм хөлдүү жаргахаа хурдан эсгэхийн тулд амдаа хийдэг гинэ. За хийгээд үзээч. Үгүй. Ой тэр тэмцээнийхэн чи яарад нөгөө нэг нэг өгөөшөө хийж байхдаа дараагийн өгөөшөө тэсгээд юм байна. Би тэгтлээ яараагүй байна бас. Байгаль гоё газар байна өө. Тэсэн цаг л тасархай юм байна тий. Хөө энэ камер хөлдлөө би орлоо. За ингээд 5 жилийн тавьчин заяа. Чи орж. Би камер хөлдөх гээд байна. Харин тий чи орж. Минийх наан харагдаж байна. Энэ хүн хайч юу? Орж иж шүү дээ. Ваа. За. За 5 жилийн зоосон. Зооцноо. Зоосон. За тэгээд өвлийн загасчлалын талаар мэдлэг хуримтлуулахын тулд Нэмхүүтэй уулзах хэрэгтэй байна. Манай хүн чинь өвлийн загасчлалын эксперт шүү дээ. За тэгээд Нэмхүүгийнхаа Дэнтэй шүдний эмнэлэг дээр очихгүй байхад уучлаарай. Гэс очих ёстой юм байна. Тэгингээ бас давхар шүдэн язлуулахтай болно шүү дээ. Зөвлөгөөг сонсох нь гол юм шүү. За ямар ч гэсэн Дэнтэй байл шүдний эмнэлэгтээ баярлалаа. Манай загасчны замналын ивээн тэтгэгчээр оролцож явж байгаа өвлийн загасчлалын дугаарууд дээр ивээн тэтгэлээр оролцож байгаа Denta Well гэр бүлийн шүдний эмнэлэг байгаа. За, тэгэхээр Дэнтэй шүдний эмнэлэг маань бол ер нь ойлгомжтой байгаа сте. Гэр бүлийн шүдний эмнэлэг. Тэгэхээр гэр бүлээрээ яасан бэ? Загас орсон уу? Аа, за. Гэр бүлээрээ шүдээ бөөнөрөө ингээ багцын үйлчилгээтэй байдаг гэсэн үг шүү дээ, тий. Тэгээд очиод үйлчилгээ. Би нарийн ширээнд мэдэхгүй. Ямар ч байсан Facebook дээр бол шууд Дэнтэй гэр бүлийн шүдний эмнэлэг гээд хайхад бол гараад ирнэ. Аа, хаяг нь болохоор 25 уулзраас хойшоо өгсөөд эхний автобусны буудлын буюу дөнгөж 25-ын хойшоо өгсдөг автобусны буудлын ертөнцийн зүгээр замын нөгөө талд нь баруун талд нь Дентавел гээд шүдний эмнэлэг маань байж байгаа шүү. За, тийм байна. Тэгээд ер нь бол хүйтэн байна, хитэн байна. Үнэхээр хүйтэн нар орсон чинь тачигнаж те. Тэгээ би бол дарахгүй л байна л та. Чи бол дарж ингэж хэлж үзээгүй дээ Боги. Өнөөдөр хэлмээр санагдсан аа. За, ямар ч байсан тэгээд тосон зэнгэл дээр байна, хүйтэн байна. Гадаа 5 жирлээ зогссон байгаа. Дотор 2 дэгээтэй. Одоо яг идэвхтэй цаг нь учраас хоол ундаа умартан барин хэсэг загасчлаа гэж бодож байна. Бидэнд одоо гэрээсээ авч гарсан цувин маань байгаа учраас хааяа өлсвөл цувингаа идчихнэ те. Чи энэ шатаацсан гэлөө. Бас л бүтэлгүй юм шүү. Боорцог Боги гэж байна шүү дээ. Майханд орчихсон чи дээлээ тайлаа. Халуу цад унлаа. Нэг боссон. Нэг боссон байна. Харал та тэр. Өөрөөрөө босно гэж байхгүй чи урсгал мурсгалтай биш шүү те. Одоо үзье. Жирлизэн загас орсон бол битгий яараа этэр гэ тэгээд байт юм билээ. Амьгүй байна. Энэ яага босч юу? Дутуу идсэн юм болоо? Оо, доод нь байхгүй. Хамгийн доод нь байхгүй. За, буцаагаад хийчихье те. Тэмцээтэй байна уу? Босохын хувьд боссон байгаа зү. За, ингэ орхич. Аа, цагаа харъя. 6 6:30 дээр 6:30 дээр жирлизээ чеклээ. Нөө мөстөөд байна. Боссон байгаа уу? Аа, ууцсан байна. Тэгвэл тэгэл юу яасан гэсэн үг шүү дээ. Оо, энэ чирсэн байж шүү дээ. Гэтэ амьгүй байна. Энэ зүгээр өөрөөрөө боссон юм шиг байна. Тайван амраахгүй шинжтэй шүү. Энэ хоёр дахь нүхэн дээр их учир байна. Дахиад босцоо. Бэ шүү. Бэ шүү. Барьцаа яралта энэ хардаа. Одоо хардаа. Тэр. За, би зүгээр байна. Би яагаачгүй. Сатургийн нар За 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 за. Хүнд байна. Тийм үү, нэр юм уу? Одоо яаж болохгүй гэсэн. Одоо хаялаа учиртай байна шүү. Ой ой ой, Сатурка таслах гэсэн. Йоо, Сатурка барьж. Үгүй татна штэ гаргана штэ. Хайж уужуул үзье л дээ. Хаялаа сая ерөө дээр яарж агаад. За, барьцсан шүү. Аа? Барьцсан. Яг уу. Явчлаа. Юу гэсэн үг юм бэ? Яа, сая гэхдээ татсан харсан биз дээ. Ингээд хэлсэн те. Хоёр дахь нь яг идчихсэн байна. Аа, нэгэндээ ороогүй байсан биз дээ. Энэ хардаа. Үгүй, энэгөөрөө зогтсон байна. Яа, би бүр сая гарч ирнэ гэж ямар загас гарч ирэх бол гэж бодсон шүү дээ. Бэ шүү. Алдчихлаа. Сая сатуркийн гэхдээ харсан те. Дахиад алдчихсан. За, загас бол байна байна. Боги барьцаа. Нэр юм үү? Нэрээ. За, нааш ороод ир. Аа! Эй! Араас нь яваач! Үнэтэй нүдүүр алдаа гэсэн. Яа, гарч ирээ алдчихлаа те. Хүй сая яг амыг нь харлаа. Байна, байна. Нүдгээр ирж байна. Чи нүд. Яа. Яа, сая яг ам нь харагдаад гарсан шүү. Мангар том ид байсан. Зөөлөн биш яарал дахиад нөгөө нэг хүчтэй татсан тийм үү? Харин тэгэхээр яг л ам дээр нь гаргаж ирээд алдчих та харин. Тасарсан юм чи тий? Үгүй амнаас нь шууд зуугаад авч болдгоо юм уу? Тэгээд ингэхийн завдалгүй тэр чи доош явчихлаа шүү дээ. Яг л гараа нь орцсон байгаа шүү. Хэдүүлээ яг одоо бичлэгээ ухрааж үзцгээе. За тэгээ. 1 2 3. Гэхдээ үнэхээр яг ингээл ороод мэдрэгдэнгүүт яарахгүй байх аргагүй байхгүй тийм үстэй. Сандраал зүгээр аа гэж бахиралтал. Йоо, сая гэхдээ налимын царайг бол манайхан харсан биз дээ. Царай нь ямар байдгийг бол. Сармис. Одоо яг жинхнээсээ уйлмаар санагдсан авч байна. Яа, ингэж гарч ирээд алдсан тий. Сатурк маань тасраад байх шиг санагдаад байна. Эсвэл би гэхдээ сая бодон татсан шүү дээ. Бүр хүчтэй татаж болохгүй шүү. Тэгэх юм бол тасраа шүү гэд татсан байхгүй юу? Нэг л биш энэ да. Би өнгөрсөн дугаарын үгийг хэлэхгүй гэхдээ. За. Тэр налимын царайг хэдүүл харсан шүү дээ. Аймар том амтай юм байна тий. За, энэ нүдүрч ажилтгийн болоо ажилтгүй биш үү дээ гэж яг хэлэл орсон. Пүн гэж таттээ. Яг шууд хүү гэж. Тэгээ би чамайг гадаа бичлэг хийж байгаа сандраад хөөе баги орсон гэж. Өгчгүй дээ. Одоо ингэж идэхгүй цаг нь эхэлж байна. Одоо 8:15 болж байна. Жирлиз бол амьгүй байна уу? Наа чи арай биш ээ. За, ингэж хийж болно доо бас. Ядаж. Аа, зүгээр ингээд. Аа. Ууцааргүй гаргаад. Аа. Гэхдээ үзье. Наа чи ерөөсөө ингэж. Гэхдээ загастай газар байна. Яг энэ ах нарын зааж өгсөн газар бол үнэхээр тосон зэгэлийн ах нарын зааж өгсөн газар бол үнэхээр загастай байна. Тэгэхээр бид л барьж чадахгүй. Тэ нэг л учрыг нь олохгүй л байна даа. Яаж байгаа хоол моол ч үнэр аллаа. Хоол идэх үү? Тэгээд үү. Тэгээд үү. Өлсөж байна, өлсөж байна. Хэдүүлээ чинь Гуанзанд өглөө орсноос хойш юм мэдээгүй байгаа ш тэ. Йоо саяных мартчихдаггүй мах та буцаад ирчвэл 20 мянгийнхаа нүдүүрийг авчмаар ах. Ядаж ингээд гарч ирэхэд нь нүдүүрээ чимхээл загас нь орж болно шүү дээ. Яг ингээд нүдүүрээ авч ирлээ загас нь авчмаар байгаа байхгүй. Аюу гой том нүдүр өст. Суул шууд дээш нь суул суул. Өө энэ өстэй эвдээгүй хүн шүү нэрээ. Тонгорог нээж Дараад тонгорог нээж чадахгүй даа айгүй л. Одоо 9 цаг гээд идэхэн дуусах байхгүй юу? 8:20. Тэгээ чи хоол хийчихье. Тэгээ хоолоо ч идмээр байдаг. Нэг 40 минутанд дахиад саяныхыгаа барьчмаар ч юм шиг санагдаад. Яг би хоёр гарт дөрвөн гартай байсан бол нэг гараараа ингээд өгөөшөө ингэнгүүтээ одоо ингээд надад ингээд хоолоо сэрэдэх юу гар байхгүй юм л даа. Амттай шүү. Яа ойрд ямар хүчтэй юм харамслын мэдрэмж аваад байна. Налимаа барьсан бол хөөе боги season 1 дээр тулаас бусад бараг түгээмэл бүх загасаа барьсан болчих гээд байгаа байхгүй юу? Хоолоо ч тухтай идэж чадахгүй л юм байна даа. Яг гоо нүдмээр санагдах юм. Нүдэх ер нь амжилтгүй юм шүү гэж бодсон чинь аймар амжилт юм шүү те. Манай блогер нэг л хол газар очиж цайрсан хүмүүс боллоо те. Би гарыг юу яалаа? Одоо яг жоон сул тавьж явуулах уу? Мэдэхгүй одоо яах ёстой болоо харай. Харин тий энийг барихлаар энэ юу яах гэдэг. За бүгд тайван байгаарай. За одоо маш тайван байна. За Би маш тайван байна. Яг л Далай лам шиг. Аа нөгөө нэг чимхдэг юм уу? Энэ байна шүү. Гэрлээ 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 хүч. Байна. Айгуу дараахан байна. За татаа сунгачих заяа. Би барьж үзүүрийг барьж. А чи энийг ер нь барьж явах уу? Сунгаад барьж заа. Энэ зүгээр гогцоолоор шууд зоогоол татах юм биш тий. Аа? Яг уу? Байна. Яг уу? Яг. Яа! Зоогоор. Сүүлэн дээр. Хамаагүй зоогоол татах. Тэгээ үгүй. Эсвэл гараараа барь л даа. Би тийм аял. Үгүй алив чи буруу яагаад байна? Аливнаас өгч. Чи гараараа авчаач please. Гуйж идэх үү? Зүгээр гараараа авчаач. За тэгье заяа. А гулгаад нэм. За. За чи би. Яа нүхэ нүхэ нүхэ. Яа. За зөвхөн яа. Яа. Нүхэ нүхэ. Нүхэ нүхэ Яа. Яа. За. За нөгөө Налима барьсан. Яа. Хардаа манайхаа. Яа энэ манай энэ гэрэл унтарч байна те. Духны гэрэл хасах юм уу? Ээ надаа Сахалтай. сахалтай. Яг л залхаа сууж байсан чинь. За хэмжээг нь харъя. За бариарай гоё барина шүү. Нүхэ нүхэ тагил зүйтэй. Оо аймар булчин таарлаа. Оо энийг тэнэглэж чадахгүй шүү би. Өө. Йоо. Бөө хэд юм бэ? Биш метр чаана. Байгаа шүү дээ энд. 50-аас илүү байна. За метр метр метр. Йоо сая өстө нэр 2 цаг гуниг гутрлын 2 цаг гуниг гутрлын хаан байлаа шүү дээ тэ. Йоо. Бүр яах уу гэсэн тэ. Барьчлаа шүү. Яа яа. За баяр үгүй за баяр үгүй. За зүгээр үү? Зүгээр зүгээр зүгээр. Загасны амт. Яа. Метр метр метр. За метр дээр. Метрлий заяа. Яа яа яа. За хүмүүс энэ нүхээ бөглөж байна. Буцаад гарчих байт ингээд. Арайчтай бас нэг 800 км ирчээд тэ. Яг зайлах гэж шүү. Яа яаж мэдрэгдсэн сая? Яг л нөгөө түрүү нэг шиг. Яг юм ярьж байсан чинь л хоп гэж хүндрээд эхэлж байгаа. Одоо ингэж байгааг нь 58 шүү дээ. Тийм үү үстэй. Морилцоод жабан 60 юм шүү. За 60-аар тооцсон тэгвэл. Яа. 53 та Сурхаагийнхаа рекорд эвдчихлээ шүү дээ. Яа яа. Йоо. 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 Тэгэхээр аймар сонин загас байдаг юм тий. Дордод хоёулыг барьж байсан соомны аймар юм могой шиг гардаг өнгөтэй. Йоо ямар зэвүүн өнгөтэй. Десант өнгөтэй юм уу? Аймар бятай юм байна. Яа. Алдчихвал гэж айлаа тий. Зүгээр ерөөсөө ганцхан л юм тэр. За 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 за. за. Барилаа. Барьсаа барьсаа ёо. За за уучлаарай энэ. Чамайг гоё Адаг балаагийнхын найзуудад хоол хийж өгнө. Том биш бас тий. Яа, сая бүр би бүр ер нь гутарцсан шахуу явж ирсэн. Аа. За тий. Идэвхтэй цаг нь дуусцыг ойлгоцсон. Одоо ингээд 10 9:40. Тэгээ нөгөө ах нар тэр яриад байсан ш 6-аас 9-ийн хооронд л аймаар даа гэл тий. Аа. Тэгэл яг за хаялаач бүр эвшээгээл бүр сүйд болж илээ шүү. Бүр унтъя барья гэдэг. Туу өглөө эрт босч үзье мүзье гэж. Хап тий. Яаж мэдрэлээ за хэлчих. Аймаар хүнд заа. Би харин хөөе бараг энэ нөгөө үеэр ингээд сатуур нөгөө нэг зүсдэг штэ цаасаар нэг зүсч. Тэр шиг ингээд зүсэх гээд аймаар хүчтэй. Аймаар бэрт. Та тэгээд яасан нөгөө зоосон уу эсвэл өөрөө орчт юм байна уу? Мэдэхгүй тэгэл татангуут би зөрүүлээ татсан штэ. Тэгэхээр зоосон л байлгүй дээ тий. Сандраад. Яа, байсан гэсэн. Налимаа барилаа штэ. Одоо бидэнд тулаал үлдлээ дээ. Яа. Яа. Бэн бэн бэн. Гяс нүдэрэ боги. Нүдэрэ нүдэрэ. Дахиад нэг дахиад нэг. Бэри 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 бэри. Яа. Юу вэ? Хэдэн цаг болов вэ? 2 цаг л болсон юм. Тэгсэн чинь доод талдаа барьчих тийм ээ. Нөгөө мөсний ёроолоор гэх юм уу. Одоо энэ дээд талын ингээд тоолж болж байна. Тэгэхээр бас нэлээн 2 см. Оо доошоогоо угаасаа юм бүр барьчихаж шít. Царилаа дахиад хэрэглэх нь дээ. Өө зэлгөө. зэлгөө. Надад авч болох нь уу? Болно болно арай гайгүй байх байх. За нөгөө хэдийг харъя. Энийг хаялаа царилтыг заяа. Яа яа. Аа. Царилдъя гэдэг ахи зүгээр ломбодно гэж. Царил үе. А энэ гайгүй те. Санийх ямар аймаар бариа вэ те? Доороо барьсан. Ер нь бараг хонуулна гэж байхгүй юм шүү. Хонуулна гэж байхгүй юм байна. Хонуулах юм бол тэгэл царилаараа нөгөө цогтөг хоёулаагийн нөгөө өмнөх дугаарын арга байгаа шүү дээ. Тэрнээс өөр сонголт байхгүй. Тэгээ тэр нь эвтэйхэн гарах магадлал бол угаасаа бараг байхгүй юм байна шүү дээ. Өө энэ нэг нь идчихэж, хоёрыг ч идчихэж. Идсэн л байлгүй дээ тий. Гэхдээ энэ юу нь хөдлөөгүй шүү дээ санаа. Телевизүүд авах уу? Одоо бараг авчих юм шүү. За тэгээд өдөхөө. Тий. Бид хэд ямар хар мянгаар авах гэж байгаа шүү дээ. Одоо тэгэл нүддэх бол ажиллаж байна тий. Хоёул ер нь энэ өвөл явахдаа ингэж оройн ийм завартай байж үзээгүй юм байна тий. Тий. Гараал хамар тасъя. Аа за яваа. Эхний дугаар дээр бол энийг загас барьсан гэж л тооцоохоор байлаа. Хүүе тэгэл. Одоо чинь өгөөш олцсон уу? Хөгж нөгч. Ахиж тэвшээлээ шүү тий. Манай Боги өнөөдөр өөрийнхөө хүсэлтээр гадаа орно гинэ. Баталгаажуул гинэ. За би баталгаажуулъя. За гар. Гадаа хасах 27. Гайгүй л шүү дээ. Хөрсөн дээрээ 50 биш л шүү дээ. Гэхдээ ер нь хүн хөлдөж үхэхийн даваан дээр сэрэх боломжтой юу? 2,000 years later. Өглөөний мэнд, өдрийн мэнд ч юм уу. <laughs> 12 болцоо. Дархаасаа айгаа босож чадахгүй шигдэж унтсаар байхад 12 болчлоо. Аймаар хүйтэн хонлоо. Гадаа боог хонсон те. Ямар вэ? Даарсан уу? Daarаагүй. Яг хав мишокондоо бол даарахгүй. Нүрээ гаргаж чадахгүй. Дархаас айгаад босч чадахгүйсаар байгаад 11 өнгөрөөж бослоо шүү дээ. Тэгэл бушуухан галлаал машин очиж дарлаа. Бас яа янзгалж ас. Нилээн зуур зурж байгаа л тавихал нэг буцаагаал дахиад дарах юм бол асахгүй шүү дээ. Тултал дарж исэн чи ашиггүй гаслаа. Ээ бурхан минь. За ингээд завхны тосон цэнгэлд заа юу. 4-9-өр нэрээгээсээ хонлоо. Сая гадаа гараад машины заалт харахад хасах 30 гэж байна. Нөгөө манай гэр доторх заадаг юм маань хөлдөөд асахгүй. Хамаг юмнууд маань хөлдсөн. Хөлдөөгүй юм байхгүй. А яах вэ энэ вэ? Цооног. Цооног маань болохоор иймхээ хөлдсөн байсан майхан дотроо. Нэг гэм нь нөгөө хана руугаа барьчаад сатурк маань ханандаа барьцсан. Дахиад тэгж байгаад нэг үзээд болохгүй бол тэгэл таслахаас өөр одоо яах вэ гэж бодоол өглөөг огтлаа да. За тэгээд ямар ч юу л вэ? Нэг налимтай л сууж ин да. Гадаа бол хүйтэн байна. Богийн амнаас хүйтэн байна гэдэг үг гарч штэ. Тэгээ дээрэс нь өнөөдөр нөгөө ид хүүтрэх 5 дахь өдөр нь байсан. Орон даяар л 5 дахьаас эхлээ хүүтрнэ гэсэн байсан штэ. Яг тэр 5 дахь өдөр нэр хонж байгаа байхгүй. Бараг зориуд юм уу хайшин тий. Тацгинлаа. Янз. Одоо ингээ юмуу гисгэж аваад хураагаад Хөлдөөгүй юм алга тий. Хөлдөөгүй юм байхгүй. Бүх юм хөлдсөн. Гой минь чанаж ичээд өчигдөр танилцсан манай тосон цэнгэлийн ах маань сая бид хэдэд санаа зовоод яачаа та нар чи гэд ирээд явлаа. Бид хэд нөгөө 9 өнгөрөөд очино гэж хэлсэн эс тэ. Тэгээ кофе шоптой кофе шопт очиж кофе ууж бид хэдийг брэнд хойшоороор дайлна гэсэн тэ. Тэгээд машин насгүй байгаа болов утас өрөмсөж чи болохгүй гэд хөрх санаа зовоод хүрээд ирсэн. Тэгээд тайвшраад буцаад явчихсан. За хүлээж хий гинэ. Бид хэд гялс одоо юм орочоод ах дээр очиж эрхэлж хойшоорыг идчихэд тэгээд өгийн явлаа. Өги дээр найзууд хүлээж байгаа. Найзууд дээр очиж найзуудаа өгийгөөс цурхай барих гэж үзье. Цурхай баривал гоё цурхайтай хоол хийж үзье. А бүр загас барьдаггүй дээр тулвал энэ налимаараа найзуудаа дайлчих дөө гэж бодож шít. Тэгээ өги дээр очиж дахиад нэг хоно доо тий. Тэгэл өнөөдөр хурааж эхлэе да. Гадаа бол үнэхээр хүйтэн байна. Аймаар хүйтэн. Бүр мод олцсон байгаа тэр загас маань аймаар хүйтэн. Аймаар хүйтнийг яаж дүрсэн дээр илэрхийлэх байлаа. Одоо энэ харагдаж байна л да. Тийм үү? Алийг харъя та. Зүгээр ингээд л яриа шуурга шиг л харагдаж байна. Тийм ээ тий. Энэ бол гэхдээ зүгээр уур шүү дээ. Аймар хүнд. Майханд хоносон Бэли. Үгүй хамаг юм ингээд аймар дулаахан ус тэгэл өглөө босоход хөлдөөл Бэли бараг ингээд олдвор шиг байж илээ шүү дээ. Тийм мөсөн доор ингээд. Одоо манай энэнийг харалта жирлэзийг харалта. Ингээд сая цүнхний маань бариул бас хөлдсөн байсан. Бэли газар тунлаа. Ер нь л хонуулахгүй юм байна өө. Ямар ч тохиолдолд хонуулахгүй юм те. Майхан дотор ч. Майхан дотор ч тэгээ унтахаасаа өмнө л жирлэзээ ер нь авч ямаар юм байна шүү. Одоо ингээд дахиад тест хийлээ. Майхан дотор яадгийг үзлээ тэгсэн чи ингээл бүтэхгүй тэгэл одоо хаялаа тэгээгээ тэгэл тасдаг шүү дээ. Өөр авах. Эндээс яаж авах вэ тий? Суураа яаж авъя да гэж яах тий. Гоо туг нь босохгүй хардаа. Туг нь хажуудаа зүгээр хөлдсөн байж тий. Байна малава yeah. Бөмбө асуудлуудыг close би сааралцж бүлдэг close би заавалчгүй даван тулан trust me yeah. Чамайг Тосон зэнгэлийн брэнд туушур хардаа. Юу гэхээр тосонгийн Гаднах нь 70 давхар гэсэн тий. Гамбиртай дотроо хуушуур. Гамбиртай тий тосон тосон дотроо хуушуур гаднаа гамбиртай. Тасархай. Тосон зэнгэлийн маань кофе шоп. Энэ урагшаар гаргадаг юм тий. Нэр нь юу лээ? Тосон кофе шоп. Тосон кофе шоп. Тосон кофе шоп. Тэгээд эндийн машин аваад энэ хараа. Оо, машин угаалгах юм. Амар юм тий. Наашаа орж тосонгоор дайрвал заавал орж гармаар л юм. Хуушуур нь бол аймар. Асуудлууд мэдээ зовоон тэгээ яахын хүн асуудлуудыг көвөн өөрөөр яахын зүүнд нь хальт амдархан зөвөө ураа барихын цаг учир олдон яг мөн үү малава амьдралын их булгийг үүсгэх хөв заяа анхаархан ч гэсэн чи бид хоёр. За, тосон дээрээ байна. Завхан аймгийн Тосон зэнгэл суман дээрээ өдөр 9 хүйтэнд яг 5 дахын шөнө хүйтэрж байгаа тэр шөнө нь хонлоо боогийнхоо захиалгаар те. Тэгээд ямар ч байсан нэг налим тастаж алдаж нэг налимтай салж байна. Зөндөө юм сурлаа. Ер нь бол майхан дотроо жирлизээ тавихад дэмий юм бэ гэхгүй. Нүхэн захаасаа ингэж жижигрээд нарийнхан болж хөлддөг юм шүү дээ. Тэгэхээр сатурка нэг ханадаа наагаад хөлдчихдөг юм байна. Тэгэхээр ямар ч боломжгүй гэсэн үг. Тэгэхээр ямар ч тохиолдолд жирлизийг бол ер нь хонуулж болохгүй юм байна. За тэгээд тосон кофе шоп болсон. Бичлэг үргэлжилж байна. Тэгээд нутгийн сайхан ахтай танилцаж тосонд нэг сайхан ахтай боллоо. Зундаа ирж нэг гоё гоё газар зааж өгнө гэсэн. Тэгээ батах. <laughs> Зундаа ирж гоё газар заалгаж өшөө гоё загасчлана гэж бодож байна. Одоо эднэрийнхээ голын зэвгийг бол бариагүй байгаа шүү дээ. Өмнө нь ирэхдээ цайрсан шүү дээ. Сая бол налимаа барьчлаа шүү дээ. За нэг тиймэрхүү байна. Одоо бол хайчих бай гэхлээр одоо шууд өгөн явна. Чамд одоо сэтгэгдэл юу вэ? А чи миний тасдагчийг хаясан. Өөр ялаа. Өөр ямар хортой юм хэлээ чи. <laughs> За тэгээд Завханы тосон зэнгэл Батаахтай баярлалаа. Мөн тосон кофедо баярлалаа. 70 давхар гамбиртай хуушуурыг идлээ шүү дээ. Аймар шар тосон тайрсан. Янзаа гоё амттай. Та хэд хажуугаар нь дайрах бол заавал тосон кофе шоп руу ороорой гэж хэлмээр шүү. За тийм байна. Одоо хөдлөе. Гэдэг мэдэвч өрн баясан. Тэгэхээр одоо хүмүүс одоо бидэнд нэг юм тэгээ телевизээр гараад байгаа. Yeah man. Come brother. Move it, move it. Come. Такса үзүүлээд тавтай морил brother. Yeah. Hey, Mr. D. Hey, what's happening, man? Brother. Yeah. Welcome to What the Town. Yeah, Ball Gang, yeah. Хаалга нэгээд орж та welcome. Welcome. Шидэн хүртүүдээ welcome. Ах цагаан хүнлээ тос золоо welcome. Суу backyard тулгатан зун ихэн. Хашаагаар дөрвөн үнэр маршаараа. Тачаалаар дөрвөн хөрүү тамшаа. За жолоодын авцал дээр ирлээ. Хоёр дахь. Цастай л ирсэн те хэдүүлээ. Одоо цасгүй байна. Дээрэс нь хашаа атгацсан байна. Айгүй гоё. Тэгвэл бүр энэ цохион дээр нь ингэж зогсож харж болох нь шүү дээ. Ямар гоё юм бэ. Ии ямар аймар юм бэ. Янз. Яа гоё юм ба. Үзэсгэлэнтэй газар юм аа. Чамайг яаж байгаа бэ? Мэдэхгүй чи гутлаа хийчихлээ. Би ямар ч хамаагүй шүү дээ. Чиний өөрийн л юу шүү. Би бүр ямар ч хамаагүй шүү. Чи яг ингээл өгийн дээр бай. Ядаж нөгөө хөлцөн хөлөө гэж өргөж зураг өргөө аваад. Хайнга би чамайг аймар хайнга гэж хэлдэг шүү. Тэгээ хаячихсан байд. Одоо яг хуу тоорой хэдэн арз үлээ. За 40 41 арз барийн баруун Зүүн хөлний. Зүүн хөлний тоорой олсон хүн боги давчирч өгнө. Аа нэр харуулах. Тий. Хаана нөлөө? Тэрхийн цагаан нууран дээр солигдлоо. Тэрхийн цагаан нуурны баруун үзүүр дээр баруун талаасаа арай ороогүй дөнгөж ороод зам дээр нэг ширхэг тоорвой байж ах хэвээр. Тэр манай богийн тоорвой шүү. Олол өгчөөрэй гэж хэлмээр байна. Парыг авч яваад байна. Өдгөн нэмэл би самураад талуураад яг хамжаваа тал чигээ дуруу татаад байна би. За, Архангай дээр ирлээ. Цэцэрлэг аймгийн төв. Ghost их дэлгүүр орж өгийд ирэх хоол хүнсээ базаая, тийм үү? Найзуудад дайлах загасныхаа хольц молцыг л авчий те. Нөгөө хоол боолыг эхний дугаар дээрх ментан шөл хийж өгчүүл. Энэ дээр ингэж бичсэн байгаа шүү дээ. За, загас, кучугаро, бор сахар, хар перц байгаа. Загасны ус гэдэг нь байхгүй шүү дээ. Хатаасан жаргахын нөгөө загастай хамт оруулсан тэр нь байхгүй. Soy sauce, саримс, цагаан манчин гэдэг чинь ямар юм бэлээ? А нэг ийм цагаан юм бэлээ. За, ямарсан зүгээр төстэй юмнууд авчий те. <gasps> Юу вэ? Энэ юу юм бол? Ямар загас юм бол? э? Мангар том загас шүү дээ. Юу юм? Шуук юм уу? Шуук. Тэгэхээр хошуу нарийн зөв юу юм те? Энэ одоо юу гэдэг загас юм бол? Архангай загас гэсэн үг үү? Мэдэхгүй харин. Энэ загас хаанаас ирсэн юм? Хөвсгөлийн загас. Хөвсгөлийн загас гэсэн. 17 600 гэсэн хил нь. Тийм үү. Энэ бол нэлээ том ил татахаар байна тий. Оо татахаар. Барья барья өөртөө барья. <laughs> Өөртөө барья. Таван бас төгсөгдийг нь тавиад King Rata бас. Илгэрэн амгалан төрлөөрөө түгшин амгалан саруу сайхан эрүүл бахтам зон олон минь all men welcome. За, Цэнхэр өнгөрөөд нэг 17 8 км явчихвоо те. Тэгээд Өгөрөө салдаг шорон зам руу орж байна. Одоо ингээд Өгөрөө гурав дахь талаас нь орж үзэх гэж байна шүү дээ. Дашинчлагаар явж үзсэн, хар оринороо явж үзсэн. Одоо бүр баруун талаас нь буюу Цэнхэр сум, Архангайн Цэнхэр сум өнгөрөөд 17 км-т Өгийн нуур гэсэн пайз байна сая. Тэгээд тийшээ саллаа. 68 гэсэн. 68 км гайгүй. 3 days later. Яман одоо бол donation time. Donation time маань ер нь ингээд явалт ойртохлоор жоохон хожуу хийгддэг болчлоо шүү те. Одоо бол жишээ нь бид тэр явчаад бас нэлээд олон хоногийн дараа яг donation унших гэж байна. Дараагийн явалтынхаа өмнө шахуул унших гэж байна да. Угаасаа тэр чинь аргагүй. Нөгөө нэг 16-аа хаялаач яг явахынхаа өмнөх өдрийн цацчаад шууд явсан шүү дээ те. Би чинь нөгөө шөнө унтаагүй явж байсан те. Тэгэхээр нөгөө нэг donation уншаад ах donation байхгүй байсан. Ямар 10-ыг уншилт нь шүү дээ те. Тэгээд уншаагүй. Тэгээ ирээд бөөгнүүлж байгаад одоо унших гэж байна. За, тэгэхээр одоо бол donation time. За, тэгээд donation илгээдэг бүх хүмүүстээ маш их баярлж авдаг шүү гэд баярлаа гэд нэг хэлчихье. За, тэгээд уншъя. 3559 LOL Thrift Shop-оос амжилт ахаа гэсэн байна. Баярлаа. За, тэгэхээр манай second hand дэлгүүр юм байна. Манай Боги орчуулагч Боги маань одоо тэгж хэлж байна. За, цаашаа 69696 төгрөг 96 мөнгө баахан 6 9 харсан чинь нүдээр хэлж заавч байна. За, Redesign-ы шинээгийн UR гэсэн байна. Үр. Үрч байж болно. Шинээгийн үр өр. За баярлалаа шинэ. 20 мянга эпизод 16 ороорой гэсэн байна. Баярлалаа. За, 3999 9 настай Мөнхжаргалаас байнга үздэг шүү бууцхаа гэсэн байна. Баярлалаа Мөнхжаргалаа. За, тэгээ цаашаа 2470 Ойлко маань таныг их дэмждэг шүү амжилт гэсэн байна. Баярлалаа. Жоохон холоос харахгүй нөгөө нүд бүрэлзээд байгаа юм байна. 250 мянган төгрөг доктор Скийн тайхад амжилт гэсэн байна. Дахиад гэж байгаа юм болов уу? Бас буруу явчихсан юм болов уу? За, ямар ч байсан нөгөө өмнөх season 16 эпизод 16 дээр donation илгээсэн доктор Скийн маань хамт олноос дахиад 250 мянган төгрөгийн donation орж ирсэн байна. Дахиад амжилт гэж шиг байна. Баярлалаа. Тэгээд би нөгөө нэг 16 комментуудыг уншиж байхад лав доктор Скин гэж юу гэсэн бэлээ? Эмнэлэг шүү гэсэн байсан те. Тэгэхээр одоо donation илгээгч маань доктор Скин нөгөө нэг эмнэлэг юм уу эсвэл нөгөө нэг бүтээгдэхүүн юм уу гэдгээ товчхон тодорхой хэлчихвэл бас би зөвөр нь дуудана шүү. За, ямар ч байсан доктор Скиндээ баярлалаа гэж хэлчих. Ерөнхийлөөд бөөрөнхийлөөд те. А том donation өгсөн байна. Баярлалаа. 1247 амжилт бро Хятадаас мэндчилж байна гэсэн байна. Баярлалаа. 2470 А-гийн 1 2 найзтайгаа Азаагаас мэндчилж байна гэсэн байна. За, та гуравт аз жаргал хүсье. 9999 Айри базаа тэмүүлэн өвөл явж үзье л да гэсэн байна. Нэг найз нь нөгөө хэдийг уриалсан бололтой. Явж үзчихвэл бас гэмгүй ойрхондоо өгийн мүгэрүү те. Гоё. Баярлалаа. 2470 11 настай хос тамираас байнга үздэг дээ. 111 гэсэн байна. Баярлалаа. 2500 дэмждэг шүү ах. Хурдан 17 оруулаарай гэсэн байна. Харин тийм ээ 17-г жоохон удаж байгаа. Одоо ороод хийх гэж байна. За, цааш нь 5555 тэсэн ядан хүлээдэг шүү бууз. Бооги бол залхуу бууз гинэ. Чамайг залхуу бууз гэсэн байна. Ер нь бол залхуу залхуу шүү. Гэхдээ яг хуу бууз биш гээд байгаа шүү дээ. Юу бол та боорцог тий. Залхуу. Я боорцог болсон шүү дээ. Боорцог. Залхуу боорцог. За, 2470 цэцээдээ аав нь хайртай шүү бронжи гэсэн байна. За, хүүхэддээ хайраа илэрхийлсэн байна. Дамжууллаа 5555 AKOG гэсэн байна. Баярлалаа. За, 2222 брого битгий брээрээ Немо байна гинэ. <laughs> Немог авдаггүй ээ. Немог айлгасан ганц нэг налим малим хүн бол авнаа гэдэг. Баярлалаа. 100000 анхилан охиндоо хайртай шүү. Ээж аав хоёр нь хүндэлдэг ахаар нь хэлүүллээ гинэ. <laughs> Анхилам гэж шүү. Анхиламдаа хайртай шүү гэсэн байна. Аав ээж хоёр нь. За, дамжууллаа. 1000 цайрсан дэгэний санхүүжилт гэнэ. За, баярлалаа. <laughs> Одоо бүр загас барихгүй ш donation барьдаг болжээ тэгээ маань хэдийн гэхгүй. За, 1000 загас доншуучийн төсөл тандив гэнэ. Баярлалаа. 20 000 Ника бро хамт явъя. Зоги шинэ хоёроос гэнэ. За, бас найзаа уриалсан байна. Яваарай. 5000 Мөнхдорж Цэрэн найдмад хайрт шүү гэсэн байна. Хайртай шүү гэж байгаа бах. За, дамжууллаа. 1234 төгрөг 56 мөнгө. 1 сарын 6-ны 22 цагийн donation эпизод 16 дээр байхгүй байна гэсэн. За, нэг ийм мессеж гүлгэний нуутаг орж ирсэн. Би тэгээд хайгаад олоогүй юу вэ гэхлээр юу юм бэ лээ шүү манайхаа. 1000 төгрөгнөөс доошоогоо дүнтэй гүлгэний утга мессежээр ирдэггүй юм билээ шүү. Тийм үү. Тий. Хаан банк бол 5000-аас доош. Хаан банк бол тийм шүү дээ. Төрийн банк бол ямар ч мянгаас доош ирдэггүй юм байлээ шүү. Тэгэхээр одоо болтол би олон орхигдсон гүлгэний утгууд бол дандаа 9999-өөс доошо ба түүнээс доошо байсан гэсэн үг үү? Тийм байж таарах. 999. 999-өөс доошогоо байсан байж таарах нь шүү. Тэгэхээр хэрвээ уншуулмаар байвал мянгаас дээш л явуулах нь тий. За, ямар ч байсан баярлалаа. 1234 2035 оноос налийн барьсанд баяр хүргэе бро гэнэ. За, тэр жил барих нь те. 10 жилийн дараа биш төө. За, 1000 Мистер Д ахыг отог блогт аваад яваач ээ гэсэн байна. Ер нь бол ярьж байгаа. 11111 төгрөг Иллинойсоос үзэж байна. Эндээс хэрэгтэй юмаа захиж гээд дууссан байна. Захиж болно шүү л гэж байгаа бах те. Баярлалаа. За, 11111 төгрөг 11 мөнгө аавтайгаа үздэг бөмбөг шүү гэнэ. Хаялаа нөгөө бомба гэдсэн шүү дээ. Бомба гэж буруу уншсан шүү гэнэ. Бөмбөгтөө тэгвэл баярлалаа. <laughs> 1000 төгрөг ахаа эпизод 17 donation уншиж дахиад 1000 төгрөг байхдаа 1 сарын 6-ны уншигдаагүй. Дахиад 1000 төгрөг donation уншаад өгөөрэй. Дахиад 1000 төгрөг инста дотор donation илгээсэн. Дахиад 1000 төгрөг зураг байгаа зөө гэнэ. За, дахиад 1000 төгрөг Энхзулд маш их хайртай Оргилоос. За, тэгээд би тэр мессежийг нь бүр нөгөө нэг хуулга руугаа орж харсаа. Сайт руу нь ороод ингээд бүр юм төвөгтэйгээр дамжиж ордог штэ. Тэгэж ороод харсан чинь Энхзулдаа зөндөө хайртай шүү Оргилоос гээд 247 төгрөг илгээсэн байлээ. Өөрөөр хэлбэл яг мянгаас доош болохоор уншигдаагүй байх нь шүү. За, ингээд 1 сарын 6-ных нь ч гэсэн уншлаа шүү гэж хэлье да. За, баярлалаа. 15555 төгрөг мөндрөөс амжилт хоёроо гэнэ. Баярлалаа. 2470 хөгжилтэй ах шүү амжилт гэнэ. Баярлалаа. 1111 төгрөг түшгээ Австрали улсаас байнга үздэг шүү. 100 хамт явъя гэсэн байна. За, баярлалаа түшгээ. 100 голын ирэг дээр таарах байхаа гэж хэлмээр байна. 2470 Мандуулаас ануу дээр тайртай шүү гэсэн байна. Дамжууллаа. 2470 ГГ-гээс сайхнаад амжилт рата гэсэн байна. Баярлалаа. 11777 төгрөг загасны мукбанг үзье гэсэн байна. Мукбанг гэж яг юу юм бэ? Яг хоол идэж байгаа ярихгүйгээр идэхийг хэлнэ. Янз бүрийн чимээ гаргаж. Мөн үү? Тийм, мукбанг. За, хаялаа нэг одоо явуултаар ч юм уу загас ориул нэг загасны мукбанг хийх үү яг тэндээ оройн магадгүй бариул те. За, биелүүлэх гээд үзье. Баярлалаа. 5000 Big G ахыг влогтоо уриарай байнга үздэг амжилт гэсэн байна. За, уламжилнаа. Цаа чин гэхдээ ер нь орох байхаа орно гэж нэг дуугарч ирсэн шүү. За, баярлалаа. А 100 000 Чойр Победа фитнесийн залуус гэнэ. За, манай тамирчин фитнесийн тамирчин фитнесээр хичээллэгч залуус маань Чойрын залуус маань 100 мянган төгрөг илгээсэн байна. Баярлалаа. 20 000 амжилт. 5000 Billy MZ хайртай part 2 гэсэн байна. Дамжууллаа. 2470 High Chalk гэсэн байна. Баярлалаа. 6666 төгрөг 66 мөнгө Эрдэнэт жинхэнэ эрчүүд аяны богц гэнэ. Юу юм бол? Богц хийж зардаг газар юм болоо? Тийм юм болоо. За, ямар ч гэсэн баярлалаа. 5000 Дарья би чамд хайртай. Дарья гэж байгаа юм шиг байна те. Дарья би чамд хайртай гэсэн байна. Дамжууллаа. 5000 Инку BBD жүлх жүлх гэсэн байна. Дамжууллаа. <laughs> 2470 Идрээ ингэчин хосууд үздэг шүү зүрх гэсэн байна. Баярлалаа. 3688 төгрөг 88 мөнгө ББ-гээс азаа манаа сувдаа хайртай шүү гэсэн байна. Дамжууллаа. 2247 Суйсын 4 А boys хэзээ явах юм бэ ББ-гээс гэсэн байна. За, Суйсын нэг ангийнхан бөөнөрөө загсаж юм шиг шүү дээ. За, бүгдээрээ яваарай. <laughs> За, 2472 төгрөг Монгол улс уранаа олборлох болсон сэргэн мандалтын мэнд баярлалаа буу зороо гэсэн байна. За, ураны гэрээ урагшаа явсан ингээд сэтгэл нь хөдлөө donation илгээсэн байна. Баярлалаа. За, 1229 Марсаас үзэж байна Elon Musk гэнэ. Тэгээд ташуу тэмдэг даш ирмүүн гэнэ. Жок хийсэн байна. За, маскта баярлалаа. Марсаас үзэх маскта баярлалаа. За, цааш нь 2470 DND буур ирж нэг тор тавьдаг байгаа брота гэнэ. Дорнотоос бол donation ирсэн байна. Баярлалаа. Гэхдээ буур бол орно, а тор бол тавихгүй. Тор тавих бол ер нь бол Монголд загасчлалт хориотой зүйл байгаа шүү. Үнэхээр зөвшөөрөлтөө аж ахуйн нэгжүүд ч юм уу тийм байдаг юм шиг байна. Сайн мэдэхгүй байна те. Нөгөө яг нөгөө нэг юуны зориултаар гэх юм. Хүнсний зориултаар. Хүнсний зориултаар. Албан зөвшөөрөлтөй байгууллага ч юм уу те байдаг байх. Тэрнээс биш энгийн иргэд бол ер нь аль ч гол нуур юунд ч. тор тавьж болохгүй шүү манайхаан. За баярлалаа. 1234 Эрхмээ хэзээ явах юм бэ бро Чукагаас гэсэн байна. Дамжууллаа. 2470 Энэрлэндээ хайртай шүү. Анирлангаас. Оо ямар хөөрхөн хөөрхөн нэртэй. За дамжууллаа. 5555 Анхуушаа салхинд гарьяа андаа Дашкагаас гэсэн байна. Дамжууллаа. 2470 Season 1 эпизод 17 амжилт бро гэсэн байна. Баярлалаа. 9999 Дархны Давка явъя да. Баярлалаа бро гэсэн байна. Дамжууллаа мөн баярлалаа. 22222 төгрөг битгий шандраарай хоёроо андууд хатгамал гэнэ. За нэг бас байгууллага юм шиг байна те. Урлан юм шиг байна те. Баярлалаа. Шантрахгүй. Өтөр хүртэл явсан чинь ер нь шантрна гэж байхгүй зү. Баярлалаа. 1234 төгрөг 56 мөнгө найз охинтойгоо цуг үзэж байна. Good luck ахаа гэнэ. Баярлалаа. 2047 Бэридэ хайртай шүү Хомбоогоос гэнэ. Дамжууллаа. 5000 хайртай шүү Очроогоос пүүжээд гэнэ. Дамжууллаа. 1234 бороо байна. Цэгийг бол бильярдаар хожино гэнэ. Загасаар л бардаггүй юм шиг байна те. Тэгээд л шарандаа бильярдаар бол хожино шүү чамайг гэсэн байна. За дамжууллаа. 5000 ТМК инхээ хоёроос амжилт бро Хөвсгөлд ирээрээ гэнэ. Хөвсгөл очихыг тун их хичээж бодож байгаа шүү. Баярлалаа. 5000 Тэргэлийн эпизод 17 tags Beautiful Life Smile явуулсан байна. За баярлалаа. 2470 Вадагаас гэсэн байна. Баярлалаа. 2470 BHB D B M H-гээс нь хайртай шүү. Бас та хоёрыг дэмждэг гэсэн байна. Баярлалаа. 5555 Арата Буузи Жа юу гэнэ. За баярлалаа. Жа гэж үү? Жа юу? За юу? Аа за тийм болов уу? Хосуудын хэллэг. Аа за 100000 байнга үздэг шүү Ононгоос гэсэн байна. Баярлалаа. 2470 төгрөг 20 мөнгө. Наран гэрлээс ингэчэнд хайртай шүү. Чагт 17 сануулга ирсэн байна. Бас мэндчилгээ болон сануулга ирсэн байна. 17-гоо оруулаа гэж. 5247 лавга их хөөрхөн шүү гэсэн байна. За дамжууллаа. 100 мянга. Power Shop-оос амжилт брода гэсэн байна. За манай нөгөө спонсор Power Shop-оос маань бас donation орж ирсэн байна. Баярлалаа. Ажилд нь амжилт хүсье. За 2470 Эби Бүбү 2 үздэг шүү брода гэсэн байна. За баярлалаа. 2470 матрас гэсэн байна. За баярлалаа. <laughs> Матар нь юм болов уу? Матрас юм болов уу? За баярлалаа. 5599 Рамик зураас Т гэхлээр төрсөн өдрийн мэнд гэж юм болов уу? Рамик төрсөн өдрийн мэнд Джейсон Главас гэж ах шиг байна. За дамжууллаа. 1247 эпизод 1 эпизод 1-ээс эпизод 16 хүртэл үздэг шүү агаа гэсэн байна. Баярлалаа. 3000 Big G-г оролцуулж болох уу ахаа амжилт гэсэн байна. Болгох гэж хичээнэ. Баярлалаа. 1000 Бреда Регgae дуу сонсъё л доо шин гэнэ. Загсанд яваад ямар заваалгаа. Sorry. Гэхдээ баярлалаа. 19999 амжилт Бреда тодорлоос гэсэн байна. Баярлалаа. 1000 ахаасаа анх үзэж билээ. Отгон Эрдэнээс гэсэн байна. Баярлалаа. 20000 завханд байрлах Ларос цэцгийн дэлгүүрээс гэнэ. За баярлалаа. Саяхан завхан орсон шүү те. Дугаар дээр бол орчихсон явж байгаа шүү те. За баярлалаа. 8811 хотын дарга Нямбатар байна хөө. Буцаан олголтын мөнгнөөс гэнэ. <laughs> Баярлалаа хотын дарга. 6666 та хоёр яг пат мат шиг юм аа ха гэнэ. <laughs> Нэг л тэгээд байгаа юм да. За 5000. За Свед Накит Фишээс жоохнодоо сайн яваарай. Good luck have fun гэсэн байна. За баярлалаа дамжууллаа. 2047 баяр цэцэг хайртай шүү. Хайраа. Охин бид хоёроос нь хахаа гэсэн байна. Дамжууллаа. 5555 төгрөг 55 мөнгө. Эхнэр охинтойгоо гурвуулаа үздэг шүү. D&D мэндэ гэсэн байна. За манай Дорнодынхон маань бас их үзэж байна те. Баярлалаа. За 10011-ийн Б-гийн төрөө амжилт абуу гэсэн байна. За ингээд дамжууллаа. За ингээд нийтдээ 85 donation орж ирсэн байна. Дахин тодотгон хэлэхэд 1000 төгрөгнөөс дээшээгээ 85 гүйлгээний утга уншлаа гэсэн үг тийм үү? За. За ингээд нийтдээ 939 мянган төгрөг 10 биш ээ 939 мянга 12 төгрөг 48 мөнгө болсон байна. Яа, donation ч ёстой нэр цөм цөм өшиглөн орж ирдэг болжээ. За ингээд бүгдэнд нь маш их баярлалаа. Donation илгээдэг, үздэг, тэсэн ядан хүлээж, загнан барин, шаардан барин үздэг үзэгч та бүхэндээ маш их хайртай шүү. Тэгээд like, share, subscribe манайхан заавал дараарай. Сая завханд явж байхад бол 30 мянга хүрсэн те. Ингээд subscribe маань бол 30 мянга хүрсэн байгаа. Тэгээд манайхан дэмждэгт баярладаг шүү. Мөн donation илгээдэгт туйлын их баярладаг шүү. Donation маань бидний энэ гоё хол явах зардалд тун хэрэгтэй нэмэр болж орж ирдэг шүү гэж хэлмээр байна онцлон. Яагаад гэхээр ер нь бол бид хоёр аль болох одоо хол явахыг зориод байгаа сүүлийн үед те. Ер нь бол болж өгвөл бас ингээд гоё 500-аас дээш километр рүү зорж аль болох гоё гоё газраар явж загасчлах сонирхолтой байгаа шүү. Тэгэхээр энэ хол явхад мэдээж зардал километр тутамдаа нэмэгдэж их гардаг. Тэгэхээр donation байдгийн хүчээр, спонсорууд байдгийн хүчээр Боги бууз хоёр бол ерөнхийдөө тун сайхан тухтай сайхан асуудалгүй сайхан яваад ирдэг шүү. За тэгээд бүгдэнд нь баярлалаа гэж хэлье да. Day 3, day 3, day 3. За ингээ бууцтайгаа отог болоо эхэллээ дээ. Загасны зам. Загасны зам эхэллээ дээ. Хүйтэн хонолчингуудаа шууд халуун зуухан дээр тавиад болтоо хагалсан. Шууд тасарчихсан. Тэгээд өгий дээр найзаас болтыг гуйгаад л соолъё те. За. Хэр гүнзгий вэ? Хөлийн 50 шүү дээ. Аа, гайгүй шүү те. Нэг хөлдөж тийм ээ те. Шалиагүй юм те. За. За, баярлалаа, буцаагаад аваад ирээ. За. За гэл соолъё, соолъё. Шууд авчихлээ. Метр гэж. Нэ барьж байгаа. Одоо чи хэр зууцсан байгаа юм боо гэж. Метр байна. Метр ингээд тэсэх юм уу? Хөөе, бид хоёр сарын өмнө 50 см дээр ирсэн те. 50 см. Аа? Тогоо 90 л хүмүүстэй. Одоо бол метр яахчгүй. Яахчгүй. Юм мэдэхгүй хүмүүс аяг хэцүү. Зусландаа гарыг найдаа надад татаг. Тэгээ ингээд мөсөн дээр юм шидээд далайн ээж байгаа шүү дээ. Яаж Тэнцэн гурвуудыг түшихгүй бол болохгүй шүү. Гараараа эргүүтнээс залхуураад дэрэл авцаа болж. Эргэдэг хүмүүс хамт загасанд явна гэж байхгүй юм байна. Байнга эргэдэг хүмүүс. Би ингээд найзуудтайгаа загасанд явж байгаа байхгүй юу? Тэр чинь үнэхээр тухгүй юм байна. Айгүй ядаргаатай олон юм ярьж байгаа. Аймар ядаргаатай юм байна. Одоо энэ яг яац гинэ вэ? Цоолсон юу болоогүй гинэ? Ер нь байхгүй. Аа за. Эргүү. Одоо тэрийг солино. Солино. За. Хөөе, энэ битгий найзуудтайгаа яваа нэргээсээ амлая. Яа тийм хэцүү байт юм бэ? Байхгүй юу? Байхгүй. Яасан хэцүү вэ? Бахай байдаг юм байна. Үнэхээр бүтэлгүй. Болох уу? Явах уу? Харин тийм. За байхаа юм. Би ч ямар Сайхан ба энэ ерөөсөө юм юм. Та хоёр бол ерөөсөө бүрэн зэрэглэсэн юм байна. Дайнд явсан ч алцахгүй хоёр юм байна. Гоё. Та бүр нөхөн дээр яаж болсон. За тэгсэн. Уурга авах уу? Авъя. Цуух юм ямар компани юм бэ? Nature Hike. Энэ лаг юм байна те. Аймар дуртай. Одоо удахгүй бүү юм. Зүгээр үүл дөөсөн ч гадуур явах юм шүү дээ. Тийм, ямар ч асуудалгүй. Лаг юм байна. Энэ хосууд санал болгоход хэзээ ч үгүй загасанд яваарай. Муухай. Үгүй далай минь ишхэн харьлаа. Өнөөдөр найзуудтайгаа дайлах гэсэн гоё гоё хөөрхөн цухай барьчмаар байна тий. Хишгээ харьлаа. Юу гэж хэлж байна? Оо хишгээ харьлаа л гэж шүү дээ. Оо. За. Үгүй далай минь хишгээ харьлаа. Аа. Та дараа намайг хайл. Би жоохон юм аймар даарч. Аймар Тийм ингэсэж байгаа явна. Онцгүй байна. Чи тэг хэдэн удаа жигнэсийг ирсэн? 0. Муухай гэдэг чи одоо талах уу? Ялаа юу? Ялаа шүү дээ. Ялааны агуултай. Аа. Яхаа. Аа. За. Идээд үзэх гоё амттай юм билээ. Охоо. Нээрээ. Нөгөөг нь идчихвээ. Энэ жаргаар гисгэж байгаа юм. Одоо энэ гисээгүй л байна. Яа яа. Амар жаргаа. Дандаа бүтэлгүй юм. Ямар Яагаад юм бүтэлгүй юм? Дугуй л та чи камерын өмнө битгий ингэж нэгээгээ. Чи нэ зүгээр алхаж байгаа бүдрээ уучдаг тий. Үнэн бүтэлгүй. Загасчны юм тоног могоор бол хоёр бол лаг юм байна. Тулцсан байгаа. Хоёроос өөр хүн бол загасыг бол алах юм байна. Уг нь тий. Ийм байвал тий. Хоёроос бүх юм байгаа байхгүй. Яс үлдэж шүү дээ. Харахгүй хүйтэн байгаа юм байна. Өмнө нь өвдөр дээр ирэхэд ингэж хурдан байхгүй шүү дээ. Одоо бол гяс барьж байна. Наа өрөвдөө найз явлаа юу. Явлаа. Өрмийнхээ болтыг хугалаад завхан дээр тий. Тэр яаж хугарсан бэ гэхлээр нөгөө хүйтэн хөлдсөн өрмөө юу яцсан. Аа, халуун пешин дээр тавь гисгэх гэсэн чинь халуун хүйтэн харшаад л хагарчих шиг болсон. Хоёр хугарсан болж болт. Механик хүчээр хугараагүй гэсэн үг шүү дээ. Тийм биз дээ. Тэгээ найзаас болтыг гуйж аваад нөгөө нүхэллээ. За тэгээд та нар ийм гайхамшигтай жирлэстэй болмоор байвал Бади шопыг замаарай гэж хэлмээр байна. Бади шоп загасны замлын спонсор Бади шоп хаана вэ гэхлээр сансрын ийм артын нэг давхарт шүү. Энэ ингээд энэ жирлэс ингээд B1 давхар уу? B1 давхар. Коморо 10 шиг байдаг те уудтаараа. Аюу амар. Тэгэл ингээл тэгэл болоо. Тэгэхээр Бади шоптоо баярлалаа. Бууз бого хоёр Бади шоптойгоо хамтарснаар загасны хэрэглэлээр нутгаа болсон. Тэ. За. Бада шоу байлаа. Угаасаа барихгүй л дээ. Угаасаа л барихгүй. Чи болиоч. Найзынхаа дугаард орж иш найзынхаа доромжлоод сууж. Миний лаг барьдаг шүү бас. Яана энэ аягүй буруу хүмүүстэй явчихлаа. За шууд шинээр эхлэе. Ямар их загас өрчвөө. Одоо болооч ээ буузаа. Цайрсаа. Өгөө дээр цайрсаа 3 дугаар. Дандаа өгөө дээр 3 хэвлээ 3 цайрлаа шүү бараг. Тэр 6-аас бусдаар тий. Тэр өмнөх хоёр дээр өгөө дээр цайрсан одоо бас цайрч байна. Тэгээд тосон зэнгэлээс авчирсан ганц налийн мараа л найзуудад айлхаас. Одоо энэ дээр сангимсаа шараад тосон зэнгэлийн налийн мараа найзуудаа шүл хийж өгье. Ясгүй юм биш гэж бодоод. Тэгээд энийг харсан байлгүй Nature Hike Mongolia тий. Nature Hike гэдэг Хонконг брэнд байгаа. Энэ Хонконг брэндийг аяллын брэндийг манайхан ер нь бол хэрэглээ сурчихсан байх гэж би боддог. Ер нь бол би энийг хийхээс өмнө ч мэддэг байсан бараг. Тэгээд Nature Hike Mongolia-д баярлалаа гэж хэлье. Манай Nature Hike Mongolia та бүхэн Nature Hike Mongolia-г сонирхож үзье гэвэл Facebook дээр Nature Hike Mongolia гэдэг пэйж рүү орж болно. Эсвэл UG Arena-гийн сагс үзэнгээ тийм үү? UG Arena-гийн нэг давхарт байж байгаа. Дэлгүүр нь. Сагснаас өмнө жоохон орон сонирхохгүй те. Яг манай найз жоохон чардаагаалах шиг. Чамаа чамаа. Яасан будаа түлэгдчихсэн үү? Мэдэхгүй түлэгдэж байгаа юм шиг юм болж чи те. Үгүй юу? Тийм ээ. Тэр бүтэлгүй ямар нэгэн болж л таараа. Тэр ямар нэгэн байдлаар бүтэлгүй нэг юм болж л таараа. Бид хоёрыг хүмүүс ингэж ах юм. Найз мөнгөний удаа загас барина гэсэн барьсангүй. Тэгээ загастай байсан. Би бол энийг тосон зэгдээ судалж авсан л гэж бодож байна. Юу лээ тэр 23 800. 23 800-аар авсан тий. Одоо сангийн сайд болоо араас нь загасны шүл болно гэдэг шүү дээ. Тийм шүү дээ. Хүлээж за. Хүлээж ин би тайван. Амьдралын амчин төв заяаг олохгүйгээр замхрах юм биш биз пулая торохгүйгээр хөнгөн дуулах галт тэрэг байна. Тэгэхээр нүүдэлч lion барихад хэвийн зүйлс бүхэн ид шид заяо харахад энгийн үйлс бүхэн хэцүү заяо. За ингээд загасчны замнал season 1 эпизод 17 мөн үү 17 өгөр өндөрлж байна. Явж ирчээд шууд докторын RP дээр хүрч ирчээд машинаа чеклүүлж байна. Тэгэхгүй бол нэг доогуур нэг юмнууд дуграадсаа сая бол тий. Тэгэл үзүүлэл бас бус юмнууд нь болохоо байсан байна л тийж шүү. Ямар ч тач тэгээд Яармагийн докторын RP дээрээ ирчээд эндээсээ төгсгөлөө хийж байна. За ерөнхийдөө юу болсон бэ гэхээр зорьсон налимаа бас барьлаа тий. Тэгээ гоё явлаа. Тэгээд инээдтэй юм их тохиолдлоо. Тэгээд гоё явлаа. Хамгийн гол нь зорьсон налимаа барьсандаа л баяртай байна даа. За тэгээд хамтран ажиллагч Яармагийн докторын RB яг одоо машин үзүүлж байгаа энэ газар маань бидний аялалд бат найдвартай хөдөлгөөн ажиллагааг байнга хийдэг, байнга үйлчилдэг RB-да баярлалаа гэж хэлье. Надаас нэр цамц асууад байсан зардын биш шүү. 200 235 гэсэн. Тэр хүүди тэнд биш. Авах гээд байгаа хүмүүс нь ирээд авчаарай. Авчаарай. За тэгээд RB-да баярлалаа. Nature Hike аяллын бүх хэрэгслийг маань хангаж тав тухтай аялуулдаг. Үнэхээр зутрахгүй явдаг байлаа те. Nature Hike Mongolia пэйжээр та бүхэн ор сонирхоорой Nature Hike-та баярлалаа. UG Arena-гийн нэг давхарт байдаг шүү. Баярлалаа Nature Hike. За Body Shop загасчлалын хэрэглэл болон ангийн хувцас хэрэглэл бас зардаг дэлгүүр байгаа. Тэгээд өвлийн бидний бүх хэрэглэлийг хангаж явж байгаа Body Shop-тоо баярлалаа гэж хэлье. Сансрын E-Mart-ийн B1 давхарт шүү. Хуурай амтлагчдын савар брэнд. Тэгэл одоо хоол хийж чаддаггүй би бол тэгэл амтлагчаар л зодож байгаа шүү, тийм ээ. 2006 оноос хойш үйл ажиллагаа явуулж байгаа Монгол брэнд байгаа. Та бүхэн савар брэндийн чанарыг бас шалгаад үзээрэй гэж хэлмээр байна. Савар баярлалаа. Манай нөгөө өвлийн загасчлалтаа ер нь мундаг гэдэг нэмхүүгийн маань Denta Oil гэр бүлийн шүдний эмнэлэг байгаа. Хамтран ажиллагчаар орж ирсэн байгаа. Та бүхэн шүдний асуудлууд мөн гэр бүлээрээ очиход те хөнгөлөлт багц үйлчилгээнүүд байдаг шүү гэж хэлмээр байна. Хаяг нь хаана вэ гэхээр 25-ын уулзвараас хойш өгсөөд замынхаа баруун талд Denta Oil гэр бүлийн шүдний эмнэлэг гэж байж байгаа шүү. Сонирхоод үзээрэй. Баярлалаа. Энэ удаагийн явалтанд маань өөрсдийнхөө өрмийг өгч явуулж тестлүүлж байгаа Hilti брэнддээ бас баярлалаа. Гараараа цоног гаргахгүй үнэхээр амар ус те дорн дорн цоногийг л ухаж байгаа юм чи те. Hilti гэдэг та бүхэн сонирхоод үзээрэй. Линкийг би оруулчихна. Тэгээ сонирхоод үзээрэй. За тэгээ баярлалаа. Hilti. байлаа. За ингээд спонсорудаас гадна энэ удаагийн дугаарт маань машинд маань дулаалга хийж өгсөн салоны дуу гаргана гээд пэйж байгаа тий. Салоны дуу гаргана гээд кириллээр бичиглээр байгаа пэйж байгаа. Би description дээр линкийг тавьсан байгаа. Та бүхэн ороод дараад сонирхоод холбогдоод үзээрэй. Үнэхээр замд нэг хаалганаас сийж мэгээд идсэн тийм байхгүй ч тий. Ар мар дунтахад яаж зүгээр өснө үү? Ямар ч үгүй л ёстой. Тэгээ ерөнхийдөө маш гоё дулаан тэгээд дуу чимээ тусгаарлаад үнэхээр дээрээс нь би машинаа дотроос нь бүх юм задлууд цэвэрлсэндээ аймар баяртай байгаа. Янзын болсон. За тэгээд баярлалаа гэж хэлмээр байна. Салоны дуу гаргана гээд пэйж байгаа шүү. Сонирхоод үзээрэй. За ингээд мэдээж donation хийлгээдэг бүх хүмүүстээ баярлалаа. Мөн үзэж сонирхдог, like, share, subscribe дардаг, reel үзэж шоолж инээдэг бүх хүмүүстээ баярлалаа гэж хэлье. Тэгээд хэдүүлээ нэрээ 30 мянган sub тай болсон байлээ. Тэгэхээр одоо зурвал төгчл явна да. <laughs> За тэгээд тийм байна. Тэгээд өнөөдрийн дугаар үүгээр ингээд өндөрлөж байна доо. Баяртай.